Тэгээ бид нар нүглийг эсэргүүцэхгүй байснараа өөрсдөө нүглийн болчлол дахиад аваачдаг. Гуравдугаарт нь юу гэхээр диаволын буюу дуулуургүй хөвгүүдийн энэ дэлхийн хэмжүүрээс бурхан биднийг чөлөөлсөн байна. Есүс биднийг чөлөөлсөн. Тэгээ энэ талаар би илүү дэлгэрэнгүй ярихыг хүсэж байна. Бид нар олон удаа өөрсдөө ер нь энэ дэлхийн хэмжүүрээр хэмждэг юм байна. Одоо мөнгөтэй байна уу, нийгмийн байр сууриараа те өөрийгөө би сайн байна эсвэл муу байна. Эсвэл би эзэмшсэн мэдлэг боловсрлоороо би сайн юм байна эсвэл би муу юм байна гэж хэмждэг. Тэгээ бурхан биднэрт үгээ өгөөд чи бол хаанчлын сонгогдсон угсаа хаант тахилж гэхээр бид нар за наад чиг боловсралгүй юм, наад чиг юмны хаант тахилж гэж юу вэ гэж бодож л байгаа бол бид нар дэлхийн хэмжүүрээр өөрсдөө хэмжээд байгаа байхгүй. Тэгээ үнэхээр Христ биднийг тэр дэлхийн хэмжүүрээс чөлөөлөөд тэр гэрлийн хаант улс руу оруулчаад байхад бид нар эргээд өөрсдөө тэрүүгээр хэмжиж өөрсдөө дэлхийн боол болгох ямар шаардлага байна. Тэр түүний энэ хийсэн ажил, энэ эрх чөлөө гэдэг бол бидний амьдралыг ерөөсөө оронгоор нь эргүүлсэн байгаа байхгүй. Тэгэд бүгдээрээ бодъё л доо. Хэрвээ Йов өөрийгөө дэлхийн хэмжүүрээр хэмжиж исэн бол тэр зовлон Йов дийлэхгүй байх байсан. Харин тэр зүрхэн дотроо өөрийгөө тэр бурхан доторх байр суурьаа мэдчихсэн учраас Йовд учирсан зовлонг тэр дийлсэн байхгүй. Мөн Яаков өөрийгөө дэлхийн хэмжүүрээр хэмжиж исэн бол фараоныг өрөө чадахгүй байх байсан. Би хончин энэ хаан одоо энэ мундаг хааныг өрөөдөг хинбэ? Бурхан үлсгэлэн болно гэдэг тухай фараонд мэдгдсэн штэ. Тэ Египтийн хаанд. Тэгээ Яаков бурхан надад ч хэлээгүй фараонд хэлж байгаа юм чинь би одоо фараонд очиж мөргий гэж Яаков хэлээгүй байхгүй. Яагаад тэгэхээр тэр өөрийгөө бурханы хэмжүүрээр хэмжиж исэн учраас тэр зүгээр очиод фараоныг өрөөсөн. Дагалдагч нар ч гэсэн өөрсдөө дэлхийн хэмжүүрээр хэмжсэн бол тэд нар энэ агуу ажлуудыг хийж чадахгүй байх байсан. Яагаад тэгэхээр дэлхий тэднийг эдгэр чинь нөгөө Галилийн боловсралгүй загасчд штэ гэж харж исэн байхгүй. Тэр үнэхээр энэ дэлхийн хэмжүүрээс бид нар салах ёстой. Дэлхий бид нарыг хэмжиж болно өөрийнхөө хэмжүүрээр. Яг дагалдагч нарыг хэмжиж исэн шигэ. Эдгээр чинь нөгөө Галилийн загасчд байна штэ, өмхийн үнэртүүлсэн загасчд. Гэхдээ бид нар тэгж хэмжих ёсгүй байхгүй. Бид нар хэрвээ өөрсдөө энэ дэлхийн хэмжүүрээр хэмжих юм бол Паулийн хэлсэнчлэн Бурхны зарц байх боломжгүй. Тэр энэ дэлхийн хэмжүүрт бид нар тэнцгэж хичээж чармаах юм бол эцэст нь Соломон хаан шиг бүх юм хоосноос хоосон гэдэг өгүүлбэрээр дуусгах бол. Харин Бурхны хэмжүүрээр бид нар өөрсдөө хэмжиж Бурхан дотор байр сууриа барьж амьдрах ёстой. Бид нар эрх чөлөөнд дотор амьдрах ёстой. Бид нар дахиад боолчлын буулганд орох шаардлагагүй. Тэгээ надад ийм зураглал үзүүлсэн ингээ хөлийг ингээд дөнгөлцөн ингээд гинжтэй эндээ юм том төмөртэй. Гэхдээ тэр дөнгөнийх нь түгжийн тайлагдсан байсан. Тэгсэн мөртлөө тэр хүл тэр түгжээгүй байхад чинь гарч явахгүйсэн. Бид нар ийм байгаад байгаа байхгүй. Христ чөлөөлчөд байхад бид нар тэрэн дотроо байгаад байгаа байхгүй. Өөрсдөө өөрийгөө оруулаад байгаа. Тэгэхээр үнэхээр энэ эрх чөлөө бидний амьдралд ажилласаа мөн чанараа бидэнд илчилж ойлгуулаасаа. Эрх чөлөөний талаар бас ярмаар байна. Итгэгч нар Бурхан биднийг одоо боолчлоос эрх чөлөө рүү гаргасан гэдгийг коммунист нийгмээс ардчил руу гаргасан юм шиг ойлгосныхоо улмаас Христ итгэл өнөөдөр ялзраад байгаа байхгүй. Бид нар ингэж буруу ойлгож болохгүй. Эрх чөлөө гэдэг ардчилсан нийгэм биш. Энэ Бурханы яриад байгаа эрх чөлөө. Бурханы хаанчлал ардчилсан дэглэмтэй биш. Харин энэ эрх чөлөө юу вэ гэхээр та нар Галаат номыг уншаарай. Энэ бол махан биений эсрэг сүнсний хүслийг биелүүлэх эрх чөлөө байхгүй. Өмнө нь биднэрт ийм эрх чөлөө байгаагүй. Махан бие хүсснээ хүчээр биелүүлүүлэх хүчтэй байсан. Бид нэр хийлгэх. Харин Христийн ажлын улмаас тэр хүч нь хугарцсан байхгүй юу? Тэгснээрээ бид нар сүнсний хүслийг хийх хүчтэй болсон гэсэн үг. Үнэхээр гайхамшигтай. Бурхны Христийн хийсэн ажил үнэхээр гайхамшигтай. Тэгээд би Галаат номыг өнгөрсөн 7 хоногийн турш уншсан. Тэгээд энэ дээр хамгийн миний сэтгэл хөдлөсөн, миний сүнсийг хөдлөсөн зүйлийг хуваалцмаар байна. Паул Авраамийн тухай ярьжсэн. Авраам 2 хүүтэй байсан. Нэг нь Хагаар буюу Боол эмэгтэй хүү байсан. Нөгөөх нь
Исаак буюу Сарагаас төрсөн эрхчлөөт эмэгтэйгээс төрсөн хүү юм а гэж Паул хэлж байгаа. Бид нар Христэд итгэх итгэлээр дамжуулаад Сарагийн хөвгүүд, Исаакийн хөвгүүд болсноороо эрхчлөөт эмэгтэйгийн хөвгүүд болж байгаа маа гэсэн. Үнэхээр гайхамшигт. Энэ эрхчлөө юунд хэрэгтэй юм бэ? Түүний хүслийг гүйцэлдүүлэхэд хэрэгтэй. Түүний хүслийг гүйцэлдүүлэх эрхчлөө Бурхан биднэрт өгсөн байна. Бид нар Бурханы хүслийн тухай хэдэн 7 хоног одоо номлолж сонсож байгаа тийм. Есүс Самар эмэгтэйтэй уулзсны дараа дагалдагч нар ирэхэд эцгийн хүслийг биелүүлэх нь миний хоол хүнс юм а гэж хэлсэн. Тэгээ би энэ үгийг сонсоод Есүс ямар гоё хэлээвэ л гэж бодчихсон. Яаж ийм гоё те үнэхээр уран сайхантай гоё хэлсэн биш үү л гэж бодчихсон. Харин өнгөрсөн 7 хоногуудын турш Бурхан энэ үгний утгыг надад тайлбарлаж өгсөн. Бид нар бүгд хүн төрлөختөн Бурханаас гаралтай учраас энэ дэлхийн юм биднийг затгахгүй. Энэ дэлхийн юу ч биднийг дүүрэхгүй. Тийм учраас дэлхийн хэмжүүрийн араас явсан хүмүүсийн амьдрал эцэстээ хоосноос хоосон гэдэг үгээр л дуусна. Соломон хаан тийм сүр жавхлантай, тийм эд баялагтай, тийм алдар нэртэй байсан мөртлөө хоосноос хоосон гэж хэлсэн байхгүй. Яагаад тэгэхээр эцсийн хүслийг биелүүлэх учраас түүний амьдрал нь хоосон байсан. Тийм учраас бидний хувьд ч гэсэндээ бид нар одоо дэлхийн хэмжүүрт нийцгэж хамаг анхаарлаа, хамаг хүч, энерги зарахын оронд мөнхийн улсын шаардлагуудад нийцэхэд анхаарах хэрэгтэй. Эцгийн хүслийг биелүүлэхэд надад ямар шаардлага тулгарч ийн тэрэн дээр бид нар анхаарах хэрэгтэй. Тэрэн дээр төвлөрөх хэрэгтэй. Яагаад гэвэл бидний амьдралыг түүний хүслээс өөр юу ч дүүргэж чадахгүй. Тэгээ энэ илчлэлт үнэхээр энэ бүхнийг Бурхан надад ярьж явах үед миний өвчин шууд идгэрсэн. Тэр доор. Тэгээ дараа нь миний толгой дахиад өрцсөн. Яагаад гэхээр би өөрөө одоо ажиллах хэвээр, би эрх чөлөөгөө олж авах хэвээр. Би тэр дөнгнөөс өөрөө гарах хэвээр байхгүй. Тэхийн тулд би өөрөөс амьдралдаа сахилга баттай байх хэвээр. Энэ ингээ үйл явцуулаа авчиж байгаа. Илчлэлтийн дагуу хүлээн авсан зүйлийнхаа дагуу амьдрах үйл явц болж явж байгаа. Тэгээ үнэхээр бүгдээрээ Христийн хийсэн загалмаа ажил итгэгч бидний хувьд хүч юм а гэдэг үгийг мэдэрч амьдрцгаая. Тэр хүч дотор амьдрцгаая. Тэгээ энэ дэлхийн хэмжүүрд таныг хэмжиж байгаа бол та тэрэнд нь битгий баярлж эсвэл битгий гутраарай. Яагаад тэгэхээр бидний байр суурь бол мөнхийн улсаас байдаг. Бид нар мөнхийн улсын харьяалалтай хүмүүс. Тэгээ мөнхийн улсын хэмжүүрээр өөрсдийгөө хэмжицгээе. Эцгийн хүслийг биелүүлж амьдрээ. Амен. Тэгээ хаадын хаанд алтрыг үргэе. Бүгдээрээ хамтдаа босъё. мундаг ажил хийхийг танаас хүсээгүй. Харин бид нар бие түүнд амьд юм шиг тааламжтайгаар ариунаар өргөх ёстой. Түүнийг магтж байхад бид нар хүчээ нөх хэрэггүй. Бид нар хаалгаа хадгалах хэрэггүй. Хадгалах хэрэггүй. Халелуя. Дан
чөлөөний хууль. Таны хууль бол ардчлал биш ээ. Таны хууль бол сүнсний эрх чөлөө. Халелуя. Хотын сүм намайг дагаад хэлж хайр тааваа. Таны хүслээр амьдрах нь. Миний эрх чөлөө. Таны хүслийг үйлдэх нь. Миний хоол. Таны хүслийг үйлдэх нь. Миний эрүүл мэнд. Таны хүслийг үйлдэх нь. Миний баялаг. Таны хүслийг үйлдэх нь. Миний боловсрал. Миний Амен. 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 Халелуя. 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 Хайр таава. Бүхий л алдрыг танд өргөж байна. Бүхий л хүндлэлийг өгч байна. Бүхий л засаг захиргаа, бүх ноёрхол, бүх хүч өнгөрсөн одоо ирээдүй бүхлээрээ таних юм аа. Таны хүсэл Монголд биелэх болно. Монголоор дамжуулаад ямар үндэстэнд биелэхийг бид нар хэлж мэдэхгүй. Яагаад гэвэл та бол гинтийн бэлгээр дүүрэн бурхан. Та өөрийнхөө хүүхдүүдийг гинтийн бэлгээр гайхшруулж барахгүй бурхан юм аа. Тийм л хувьтай хүмүүс бид нар. Миний эцэг заавал алдарших ёстой. Миний эцэг алдаршин бидний амьдрал. Амен. Амен. Халелуя. Халелуя. Мөрө соцгай. За бид нар тэнцвэрийг хурцуулж байгаа. Бид нар өнгөрсөн бүтэн сайдраас эхлээд дүрстэй бичлэг хийж байгаа. Интернет дээр дүрстэй бичлэг тавигдсан. Тэгээд их өөр байд юм бэ. Урд нь бол нөө дүрсгүй явж ирсэн. Тэгээд их өөр байд юм байна гэдгийг одоо хандлтууд бас маш их илэрхийлж байна. Тэгэхээр үнэхээр гайхамшигтай. Бид нар энэ амжилтанд маш их баяртай байгаа. Яг л бид нар зөвхөн дөрвөн хан дотор амьдардаг хүмүүс биш. Яг л бид нар зөвхөн хотын сүмээр ерөөсөө хязгаарлахгүй байгаа. Бид нарыг дэлхий хүлээж шít. Бид нар ч одоо ингээ нутгийн нөгөө нэг жижиг сүм мөртлөө амар том өрөөдөлтэй шít. Бидэнд хүрэх түлхүүр үндэстнүүд гэж байгаа. Энэ үндэстэн хурж очиод онгойлгох түлхүүр үндэстнүүд гэж байгаа гэж та бодооч. Биднийг бодохдоо ингээ нэг Орос хятад хоёрын дунд гавчуулагдсан жижиг үндэстэн гэж боддог. Бүр ингэж ярьдаг. Бидний хамааралтай гэж ярьдаг. Тэднээс. Гэхдээ хин нь энээсээ хамааралтай тэр л мэднэ. Бид нар очиж юу гэж үндэстнийг онгойлгохыг одоо тэр л мэднэ. Бид нарыг ямар том хувь тавилан хүлээж байгааг одоо бидний бурхан бидэнд хэлж өгнө. Тэм учраас үнэндээ л тасархаа он жилүүдэд та бид нар амьдарч байна. Би бүр сүүлийн 2 өдөр бүр түүний хийх ажлыг бодохоор бүр бараг л одоо ус асах цаашаа штэ. Бүр ингээд одоо яана одоо бүр тэ хүн чинь бүр ингээд нэг тийм байдаг штэ тий. За одоо яантаа л одоо л гэж бодоод байгаа штэ. Гайхалтай. Тэгээ бид нар бурхны хүслийн тухай ярьж байгаа. Тэгээд өнөөдөр би дуусгах хэрэгтэй байгаа. Тэгэл маань ирсэн байгаа учраас тэр хүн ажиллаа хийх хэрэгтэй. За бурхны хүслийг гүйцэлдүүлэх Ром номын 12 дугаар бүлэг. Иймд ах トゥ нараа өөрсдийн биеэ бурханд 1-р амьд гэсэн те 2-р тааламжт гэсэн 3-р ариун тахил болгож өгөө гэсэн. Би ингээч гэж бурхны өршөөлөөр та нараас хичээнгүйлэн гуйж байна. Энэ нь та нарын учир шалтгаантай зохистой зөв оновчтой үйлчлэл мөн гэж засаж хэлж гисэн байгаа тийм үү? Энэ үеийн явдал бүү нийцэгтэн сая одоо маш тодорхой биднэрт ярьж шин. Гэхдээ чөлөөлчөд байхад бид нар өөрсдөө сайн дураараа боолч дотор байлгаж яхад одоо Паул Галаачуудыг ямар тэнэг юм бэ та нар гэж хэлхэн зүйтэй шин. Хүн чөлөөлчөд байгаа байхгүй юу? Есүс чөлөөлчөд байгаа байхгүй юу? Чи чөлөөтэй, чи эрх чөлөөтэй. Гэтэл бид нар
үгүй ахаа гэж байгаа. Тэр цоожин авцсан гинжээр өөрийгөө уйчаа суугаад байна. Тэгэхээр бурхан бол боолуудаар хүслээ хийлэхгүй нь ойлгомжтой. Бурхан хөвгүүдээрээ хүслээ. Христ түүний хүслийг хийсэн. Тэгээ хэлжсэн. Энэ л миний хоол юм да гэж. Тэгэхээр түүний хувьд ходоод нэгдүгürt байгаагүй. Түүний хувьд ерөөсөө л эцгийн хүслийг хийх нь түүнийх байс. Түүний ерөөсөө хоол нь болж исэн байхгүй. Мэдээж тэр хүслийг хийхин тулд хоол идчихсэн байгаа. Тэр хоол иддэг байсан амин юм. Юу гэсэн үг вэ? Бид нар бас хоол идэх хэрэгтэй гэсэн үг тийм биз дээ. Есүс хоол иддэггүй байсан бол бид нар бас хоол идэхгүй гэсэн үг. Тэгвэл бид нар түүний хүслийг биелүүлэхгүйгээр бүгд явна гэсэн. Тэгэхээр Паул хоёр зүйлийг энд онцгой хэлсэн байна. Та нарын бие чинь яг амьд байх хэрэгтэй. Бид нар үхмэл бие гэхээр одоо бидний харагдаж байгаа бие боловч энэ бие чинь хинээр өдөрдөгдөд байгаа, надаар өдөрдөгдөд байгаа шүү дээ. Тийм биз дээ. Энэ биеийг амьд одоо тий амьд гэдэг нь одоо энэ дотор болж байгаа бүхнийг илэрхийлэн харуулахын тулд надад 2 гар одоо 10 хуруу сайхан нүд өгсөн байна тий одоо ингээд хөдлөх мүдлэж бүгд би ямар амьд байна би ямар баяртай байна би таныг магтахгүй би өөр байж ядаж байна би яайтай байж гэсэн одоо энэ бүх илэрхийлэл гаргаж өгөх боломжтой байхгүй. Ер нь бол шүү дээ биеэрээ хүн юм илэрхийлэхгүй байна гэдэг чинь тодорхой хэмжээгээр боолчлогдоод байна л гэсэн үг. Тийм учраас хүн чөлөөтэй юмыг илэрхийлж ярихад та маш их эргчлөөг мэдэрдэг. Хүмүүс хэлдэгтэй намайг ингэж хэлдэг гэсэн. Чи ингээ ярихтаа бүжиглж байгаа юм шиг ярих юм аа. Ингээ бүх юм чи хөдлөөл ингээд бараг ус чи хүртэл хөдлөөл ингээд ерөөс гар хөл бол байнга ингээстэй. Тэгээ би энэндээ дургу байсан. Ингээл айгуу гой томоотой ингээл нэх гой намблаг ингээл яриад тэгээ миний хувьд бол боломжгүй байлээ. Энд ч одоо угаасаа ДНК-д нь байгаа юм чи би намайг энд хүлж зогсоодгүй юм бол одоо энэ айгуу хүлчүүл ингээл готгонол ингээл байх л та. Тэг чих мэх нь хөдлөөл. Гэтэ хамаагүй бид нар штэ илэрхийл гэж би өгсөн байхгүй юу? Илчил гэж би өгсөн байхгүй юу? Өөрийгөө өгж штэ бид нар тийм ээ. Ямар аава би амьд байна. Хүүхэд чинь амьд байна шүү. Би өргөж जैन өөрийгөө таал. Эцэг тэрийг хараад таалж जैन тийм үү? Хүлээж авахаас өөр аргагүй болж जैन. Тэгээд тэр чинь ариун байгаа байхгүй юу? Тэгээд бурхны хүслийг хийхэд ерөөсөө ийм юмнаас л эхэлж байна гэсэн. Тэр бурхан өөрийгөө хүсээд байна. Хэмшээс бидний магтаал, бидний хүндлэл номлож гэнэ үү, гэрчилж гэнэ үү, нүү, дам, хамар бүх юм маань би түүний хүүхэд гэдгээ илэрхийлж байгаа шүү дээ. Тэгжээж хүмүүс биднээсийг таньна гэж байгаа шүү дээ. Би та нарт инээдтэй юм ярьж байна. Сайн нэг эмэгтэй Чехээс ирсэн байхгүй юу? Одоо тэр эмэгтэй биднийхийг үзэж сууж байгаа л да. Тэгээ тэр эмэгтэй юу гэж хэлсэн бэ гэхээр тэр 2 жилийн турш одоо хотын сүмийн номлолыг сонсоод одоо бүр ерөөсөө баа бэгүү мэддэг болсон. Ерөөсөө бидний нэр уус одоо манад ирдэг зочдын нэр мэр бүгдийг мэдэж байна. Бидний хэллэгийг мэдэж байна тэхүү. Тэгээ тэр эмэгтэй нэг удаа одоо Чехэд болсон нэг тийм конференцд очсон байна. Монголчууд цуглаж. Тэгээ тэр эмэгтэй нэг Германаас ирсэн 2 охинд энэ хаанчлалын сайн мэдээг одоо тэр вестибюльд зогсоо ярьж иж гинэ. Хаанчлалын сайн мэдээг. Тэгсэн чинь нэг монгол эмэгтэй хажууд нэрээ сонссон гин. Сонсчихсан тэр эмэгтэйгээс чи хотын сүмийг сонсдгоо гэж асуусан байна. Зүгээр л чи хотын сүмийг сонсдгоо. Та хотын сүмийг сонсдог гэж тэр эмэгтэй гайхаад тийм чи яаж мэдсэн гэсэн чи таны ярьж байгаа, хөдөлж байгаа бүх юм чинь яг пастортай адилхан байна. Тэгээ тэр эмэгтэй надад хэлсэн. Гэтэ пастор би таныг дуурайх гэж ерөөсөө сургууль хийгээгүй. Зүгээр л яг ийм адилхан болчтой юм байлээ шүү дээ. Зүгээр Чехэд шүү дээ. Тэхүү. Тэгээд зүгээр 3 4 монгол цуглаал уулзсан чи тэнд чи хотын сүмийг сонсдог юм уу? Тий, би сонсдог. Тийм баха. Ярьж байгаа марж байгаа чи яа пастортай адилхан байсан. Энэ юуг илэрхий ер нь бол эн чинь нэг жирийн яриа юм шиг боловч эн чинь бидний одоо тэр биднийг дүр төрхөөрөө бүтээсэн шүү дээ. Бид нар биеэрээ би юу гэж хэлгээд бид нар биеэрээ ямар эцэгтэй болохоо бид нар биеэрээ ямар эзэнтэй болохоо л харуулж амьдэрдэг хүмүүс аахгүй юу? Бид нар сүмдээ тийм одоо сургалт явуулаагүй. Яаж биеэрээ илэрхийлэх вэ? Зүгээр л бидний дотор байгаа юм маань ийм илэрхийллүүдийг гаргаж ирж байдаг. Бидний баяр хөөр те бидний одоо тэр одоо бүх юм тэр амар тайван одоо энэ мэдгүй байна бид нар. Энэ би ямар чухал вэ гэдгийг. Бид нар мэдэх ёстой. Бид нар өвдөх ёсгүй. Өвдөхийн тулд бид нар нэрэл зөв амьдралын маягийг өөртөө байгуулах ёстой, бүрдүүлэх ёстой. Бид нар ухаантай байх ёстой. Есүс хэлсэн шүү дээ.
энэ дэлхийн хөвгүүд нь энэ цагийнхаа явдалд гарамгаа юм аа. Толгой молгой бол амар ажилт юм байна. Харин гэрлийн хөвгүүд та нар энэс давуу байх хэрэгтэй гэсэн байхгүй юу? Та нар эдгээр шиг байгаач гээгүй. Бид нар харин дээрээс дүрсэн бол дээрээс юм шиг л байх хэрэгтэй. Нэг за тэрийг орхи тэр шиг ажил руугаа орё. Тэгэхгүй бол айгүй бол түүх ярьж байгаад би юу яана. Сургаал руугаа орцгоё. Тэгээ би түрүүчийн бүтээсэн өдөр яасан бэ гэхээр Бурхны туйлын дээд төгс эрх мэдэлт нь оюун санаагаа бид нар төвлөрүүлье гэсэн. Ром номон дээр Паул юу гэж хэлсэн бэ гэхээр та нар ёштэй бие тахил болгож өгөөд оюун санаагаа шүү зүрх сэтгэлээ биш би та нарыг зас гэсэн те. Библи дээр та нар заавал зассан байх ёстой шүү. Оюун санаагаа шинчилснээр өөрчлөгдөж Бурхны хүсэл юу болохыг тухайлбал түүний хүсэл ямар сайн ямар таатай гэдэг чинь хүлээж авах үс гэсэн үг. Төгс төгөлтөр болохыг нь батлаад өгөөч л гэсэн ба. Бид нар энийг ингэж уншина. Миний эцгийн хүсэл бол сайн. Эн чинь чанар байхгүй юу? Дээд зэргийн чанартай хүсэл. Бурхны хүсэл байж тээ. Зүгээр л нэг Бурхны нэг хүсэл, хоёр хүсэл биш. Бурхны хүсэл бидний амьдралын бүх хэсэг шингэж ордог. Бурхны хүслийг хийхэд тэр мэн өөрөөр хэлбэл бидний амьдралын бүх хэсэгт нөлөөлдөг гэсэн үг ойлгож байна уу? Бид нар би бодно би уулын түүний хүсэл одоо ч бид нар магтан хүндэлж байна тийм үү? Бид нар бие түүнд амьд, ариун, тааламжит болгож өргөж байна. Энэ тэрний хүсэл мөн үү? Мөн бид нар түүний хүслийн дагуу түүнд магтаалыг өргөж байна. Тэр хүлээж авах уу? Аавна үсттэй. Амар та нар амар номын те авна штэ мавна штэ гэж хэлчих хэрэгтэй байхгүй. Амар төлөв царайлал те авна тэр тийм үү? Тэгэхээр өшөө би юу гэж хэлгээд байна гэхээр ганцхан энэ одоо энэ илэрхийлэл чинь гэхэд таны амьдралд маш их зүйлийг гүйцэлдүүлдэг юм аа л гэж хэлэх гээд байгаа байхгүй. Бидний мэдсэн бөгөөд мдээгүй маш олон зүйлсүүдийг гүйцээж идэг. Тийм л учраас энэ чухал гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээд бид нар түүний хүсэл чанартай бидний амьдралын бүх хэсэгт нөлөөлж чаддаг. Тэгээд тааламжит. Өөрөөр хэлбэл би үйлдэхэд тийм муухай биш. Маш олон Христэд итгэгч нар өнөөдөр ярьдаг. Яах вэ? Би одоо тэгэл бурхан хүсээд байгаа юм болохоор л хийж ин гэж. Өө ий байхгүй. Яах вэ? Тэгэл одоо яах вэ? Юусаа байхгүй. Яах вэ гэж хүсэл өгдөг бурханд итгэх ер нь хэрэг байгаа ч юм уу? Гүү ч юм уу? Их тийм одоо те төвхтэй амир яригхтэй тэгэл хүслээ тулгаал над руу ингэж сувдаа хийгээ сувдаа тэнцтэй дуртаа дургу ингээд одоо нөгөө миний охин яваад аяга угаачгаач ингээд л та тэхээслэн шадаргаатай ингээд ээжийн хүслийг бил тийм биш байхгүй юу? Библи юу гэсэн тааламжт гэж хэлсэн. Бүр ингээд бүр үйлдэхгүй байхаа арга байхгүй төхөө. Ямар оновчтой, ямар зөв, ямар таатай юм бэ? Үгүй ерөөсөө энийг би хийхгүй байх ямар ч боломж алгаа гэл. Тийм гэж байгаа. Тэгэхээр бид нар Бурхны хүслийг буруу таньдаг байсан биз дээ. Олон хүмүүс Бурхны хүслийг би магтаанд үйлчилж байгаа. Энэ бол Бурхны хүсэл гэдэг. Угаасаа Христэд итгэдэг үстэй толгойтой болгон магтаалд үйлчлэх ёстой. Яг зүгээр зарим нь энд зогсож байгаа. Зарим нь тэнд сууж л байгаа байх. Үгээрээ л ялгаатай. Гэхдээ энэ тийм яршигтай байвал энэ асуудал Бурхны хүсэлтэй байгаад байгаа юм шиг. Энэ ерөөсөө бидэнд л байгаад байгаа. Тэгэл яах вэ? Тэгэл яаж вэ? Одоо үйлчлэл чи ямар яах вэ? Тэгэл одоо бас явж л байна доо. Бас одоо тэгээ бас яаж бас ямар тэнэг вэ бид нар? Гэтэ бид нар ингэж ярихаа байсан. Бидний хэллэг өөрчлөгдсөн. Бид нар ингэж ярихгүй. Бид нар тэгж төвөгшаахгүй. Тийм төвөгтэй юм бол бид нар тийм эцэгтэй ч баймааргүй байна. Бид нар түүний хүслийг чимээргүй байна. Харин би танд юу гэж хэлэх гээд түүний хүсэл нь үнэхээр тааламжтай. Бүр өстө үйлдэхгүй байхын аргагүй. Зүгээр л бид нар танин заа юу та бидний санаа зов. Дараад нь Паул юу гэж хэлсэн бэ гэхээр хэрэг бид нар түүний чанартай хүслийг дуртай хүлээж аваа үйлдэх юм бол тэр биднийг эргүүлээд төгөлдөр болгоно гэсэн. Бид нар сайжрах юм биш шүү дээ. Бид нар төгс болох юм байхгүй юу? Бид нар зөвхөн энэ тэндээ ингээл одоо те эмгтээчүүд нүүрэндээ будаг түрхээд өөрийгөө гайгүй болгоод гадагшаа гардаг шиг тэр бидний энэ тэнд хагархай цорхойг битүүлээд ингээд одоо зөвхөн нэг мейкап хийлгээд гарах гээд байгаа юм ерөөсөө биш. Тэр биднүүсийг төгс болгохоор шийдээд байгаа байхгүй юу? Яг л Библи хэлсэн. Эцэг чинь төгс.
Та нар ч төгс байх ёстой гэсэн. Энэ бол Бурхны өөрийнх нь тогтоосон стандарт байхгүй юу? Энэ нийгмийн стандарт ерөөс биш. Нийгмийн стандарт өөр. Бид нар нийгмийн стандартыг хөөх юм бол бид нар Бурхны стандартыг ерөөс угаасаа тэр талаар ярилт байхгүй. Бид нар энэ нийгмийн стандартыг хөөгөл яваалаа. Гэхдээ гүйцэтгэх гэж их дарчлах байх. Харин түүний стандарт бол түүгээр өөр нь тогтоогдоод тэгээд тэр биднийг өөрөө ингэж аваачдаг байхгүй. Тэр биднийг өөрөө тийш нь ингэж өргөж аваачдаг. Тийм учраас энэ амархан байдаг. Сонсоход хэцүү. Йоо, за Бурхан шиг төгс олон ч гэж юу байх вэ гэж. Бурхан өөрийнхөө хүүхдийг өөрийнхөө дүр төрхтэй адилхан болгохоор шийдсэн юм аа. Тийм учраас түүний хүсэл чанартай. Та намайг дагаа хэлээч. Миний эцгийн хүсэл чанартай. Тийм учраас сайн. Тийм учраас би гүйцэлдүүлэхдээ баяртай байдаг. Тэгээд тэр нь намайг төгс болгодог. Би төгс амьдрч чадна. Би төгс хүн болж чадна. Энэ тухай бид нар илүү тодорхой ярина. Тэгэхээр одоо бид нар оюун санааны шинжилт рүү орж байгаа. Тэгээ би бүлгүүдийн уулзалт дээрээ та нарыг оюун санааны одоо шинжилэлт бид нар нэг юмыг бодож сурах ёстой гэж ярьсан байгаа тийм үү? Та нар тэрийг уншсан байх. Энэ зүгээр бид нар нэг тийм мод гаргацсан те хийх ажлаа олж чадаад ингээд цаасан дээр хэвлээ та нарт өгсөн юм биш. Таныг байж та нүднийхээ өмнө үргэлж байлгаасаа, үргэлж уншаасаа. Тэгэх тусмаа яах вэ? Таны толгой чинь яг энэний дагуу бодож эхэлнэ дээ. Өгөхгүй байвал та мартаа штэ. Өгөхгүй байвал та мартах бол бүр наахан талд байхгүй юу? Байнга бидний гарт байгаад байна гэж байнга бид нар нэг юм цаас барайл гүгээд байна гэдэг чинь ерөөсөө та нарт тус болох байхгүй юу? Нэмэр болох байхгүй юу? Энийг гаргаж ирж ярьлаа гэдээ ерөөсөө болооч те наатайгаа ярьсараа тэр залхлаа 5 жил оюун санааны шинжилт ярина гэжтэй юу байд юм бэ? 5 байтугай жил бид нар ярина. Яа тэгвэл оюун санаа гэдэг бол биднэрт хамгийн их гай болж исэн зүйл. Сэтгэлгээ гэдэг бол бидэнд аюух гай сайн маа ярьсан шүү. Бид нар зүгээр буруу бодоод байгаа учраас бид нар чөлөөлөгдснийгээ чөлөөлөгдсөн хангалттай чөлөөтэй мэд бодож чадах. Юу бүгд бодол байхгүй. Сүнс аль үжээ мэдсэн хүлээг авчихсан. Эргчлөө гэдэг сүнс хүлээг авчаад байгаа байхгүй. Гэтэл оюун санаагүй тийм биш ээ тэгсэн байна ингэсэн байна. Очи харалтаа гэхдээ гинж байгаа л ээ штэ. Гинж байгаа гэдэг чинь одоо тэгээд би боолчлогдсон байна л гэсэн үг гэж. Оюун санаа шинжлэхдэх ёстой. Түрүүчийн бүтэнсээ өдөр бид нар Бурхан эцгийн туйлын дээд эрх мэдлийг бодож сураагс. Энэ зөвхөн Бурхан ямар туйлын төгстэй эрх мэдлэлтэй юм бэ гэж бодох төдийгүй ингэж боддог учраас шийднэ гэсэн үг тийм үү? Аливаа зүйлийг бид нар шийднэ гэсэн үг. Шийдээд үйлдэнэ гэсэн үг. Олон дахин шийдээд, олон дахин үйлдээд ирэхэд одоо энэ юу вэ гэхэд энэ Бурханы стандарт зарчим гэхээс илүүр бидний амьдрал болж хувирна. Байнга үйлддэг учраас. Тэр бол туйлын дээд эрх мэдлэлтэй. Гээ та нар зүгээр амен гээ заа ёо. Тэр бол туйлын дээд эрх мэдлэлтэй үнэндээ. За ёо. Би тэр эмэгтэйг Чехэс над руу ярихад би үнэндээ л бачаарал өтөр хэлэг үггүй болсон байхгүй. Би тэр хүнийг нэг ч удаа хараагүй. Тэр хүн намайг мэдгүй. Тэр эмэгтэй 93 онд Улаанбаатараас гарсан. Тэр хүн энэ ертөнцид оршин тогтнож би мэдээгүй. Гэтэл тэр хүний чинь Бурхан тэнд ажиллаад, аваачаад, холбоод, нийлүүлээд одоо тэнд ерөөсө хотын сүмд очихын гэхээс зүгээр байж чадсан нэг эмэгтэй тэнд байна. Бид нар юм бол бид нар юугаар оролцсон энд? Бид нар зүгээр ажиллаад хийжсэн тийм биз дээ. Ганцхан одоо жишээ тэр байгаа байхгүй. Бид нар ярьдэн шүү дээ. Исая номон дээр чи нүдээ өргөө хараач. Тэгвэл хөвгүүд огтуд чинь тэндээс ирж яваг чи харна да. Алсаас ирж яваг харна да. Хаад тэднийг мөрөн дээрээ суулгаад ирж яваг харна да. Далайн баялаг тийм ээ та нарыг болно доо. Үндэснүүдийн баялаг урсан да. Нүдээ өргөө тараач. Үнэхээр Бурхан биш дээ. Хинээс чамаарахгүйгээр, юунаас чамаарахгүйгээр, ямар ч цаг хугацаанд баригдахгүйгээр зүгээр л чөлөөтэй хий гэсэн юм а хийж байна. Зүгээр чөлөөтэй. Тэр хинд юу гэж ярмаараа очиод ярьчихэж байна. Тэр хэнийг яаж одоо өөрчлөмөр байна. Очиод өөрчилж байна. Юуроос ямар ч төвөггүй. Би тэгээ бодсон байхгүй. Хаанчлалын пастор байна гэдэг бол үнэхээр нэрээ бас их таатай юм агч.
Яа тэгэл тэрний хүсэл сайн, тэрний хүсэл тааламжтай, тэрний хүсэл намайг төгс болгоно. Яагаад Бурхан биднийг өөрийнх нь туйлын дээд эрх мэдэл дээр төвлөрч амьдраасаа гэж хүсдэг вэ гэж? Яагаад гэвэл тэр биднийг газрын бурхад гэж хэлсэн байхгүй юу? Тэр биднийг өөр шигэ болохыг хүсдэг. Эцэг шигэ байгаасаа гэж хүсдэг. Эцэг шигэ ойлгож байна уу? Тийм учраас тэр бидэнд тэр эрх мэдлийн одоо тэр ажлуудаа бидэнд өгөхийг хүсдэг. Өөрт нь байдаг тэр тэр бурхны орон одоо зайг эзэн гэсэн үг биш. Бид нар зөв хүүхдүүд нөхгүй юу? Бид нар хизээч өөрсдийн төрсэн аав, төрсэн ээжийнхаа оронд болдгоо эцтэй. Би жишээлбэл одоо гэрээ цэвэрлж дүүнрээ хардаг байсан ш. Би ээжийн оронд ээж болдог байсан. Би аавынхаа оронд аав болдог байсан. Яа тэгэл аав маань өчнөө сараар хөдөө явцдаг, ээж минь ажлаа хийгээ явцдаг. Тэгэхээр миний ажил юу? Аавын оронд аав болоод ээжийн оронд ээж. Гэхдээ би аав болж болохгүй шүү дээ. Тэр хоёрын хөөгөө явуулж болохгүй шүү дээ. За яа бол би ч өөр гэгэрцсэн юм байна. Одоо ерөөсөө одоо энэ айлд бол та хоёрын хэрэггүй юм байна. Би өөр аваа явъя гэж хэлж чадахгүй шүү. Тэгтээ би аавд маань байдаг, ээжд маань байдаг тэр их эрх дарах, тэр их одоо боломжууд энэ төр маань надад өөрөө өгөгдөж эхэлж байгаа байхгүй. Түүнчлэн тэр бидний эцэг, тэр биднийг өөрөө яаж захирддаг арга замуудаа сурахыг хүсдэг. Өөрөө яаж засгалдгийг, өөрөө яаж ингэж юунд ч баригдахгүйгээр ингэж хинээс ч үл хамаарад юмсыг зохион байгуулж зохицуулдгийг. Тэр яаж баялагийг бүтээдгийг, тэр яаж хүмүүсийг төрүүлж өсгөж байжуулдгийг. Энэ бүхнийгээ биднийг сураасаа гэж хүсдэг. Тэр бидэнд зааж өгдөг. Тэгснээрээ бид нар яах вэ? Эцэгтэйгээ хамт, өөрийн ууган ах Христтэйгээ хамт энэ дэлхий дээр засаглах боломжтой бол. Түүнээс бидний амьдрал бол нулимсан зам биш шүү дээ. Нулимсаар учаастай. Эсвэл цэцгийн дэлбэгээр учаастай биш. Бидний зам бол засаглалын зам шүү дээ. Хаанчилдаг зам байхгүй юу? Огт өөр одоо төрлийн төхөө. Тийм зам байгаад. Тийм учраас тэр туйлын дээд эрх мэдэлтэй гэдэг чинь ерөөсө харьцуулшгүй. Түүний дээд эрх мэдэл нь хинээс ч үл хамаарж ажилдаг. Битээ санаа зов. Ерөнхийлөгч нь хэн болох ерөөсө битээ санаа зов заа юу. Айгуу уйтгартай наа чи бүр намайг бүр айгуу уйтгартай болгож байгаа ш. Хинээч гарсан ерөөсө нэг тийм чухал биш заа юу. Харин бид нар зөвөр сайн ажиллаж, сайн амьдарч эцгийн хүслийг биелүүлэх юм бол бидний охид өвгүүд тэр газар очих болно. Ингэстэй. Бачаарал дээр ерөнхийлөгч болох гэж явахгүй ч гэсэндээ төрүүлж өсгөж байгаа одоо тийм ээ дасгалжуулж байгаа одоо сургаж байгаа хөвгүүд минь охтууд минь тэнд очиж шүү дээ. Тэгээ бид нар хэлнэ ш. Таны хүслийг хийгээд таны хүслээр амьдраад тааламж төслийг чинь үйлдээд явсан чи ямар сайхан юм бэ? Бурхны хөвгүүд зөвхөн сүм дотор биш. Харин Бурхны хөвгүүд өдөрдөж засгалдаг стратегийн хамгийн чухал байр суурьуд дээр аль хэзээний байршсан байхыг бид нар харна. Яагаад бид нар сайн байсан учраас. Тийм биз дээ? Тийм учраас түүний туйлын дээд эрх мэдэл бидэнд эрх мэдэлд итгэнэ. Түүнийг нь бодож, түүнийг нь тунгааж, түүгээр нь амьдрнаа гэдг нь бид нар өөрсдөө засаглалд өөрсдөө бэлтэж байгаа гэсэн. Бид нар амьдралаа засаглах ёстой. Гэхдээ бид нар адгийн наазах нь эрхтнүүдээ засаглах ёстой шүү дээ. Нүд юу харах вэ? Юуг харахгүй? Ам юу ярих вэ? Ам юуг ярих вэ? Ингээд засаглах хэрэгтэй юу та надад хэлдэ? Амар хэрэгтэй. Бидний ам бол хазааргүй биш. Юу дуртайгаа ярьж яадаг, юу дуртайгаа хэлж яадаг, хэнийг ч хамаагүй харааж яадаг, хэнийг ч хамаагүй зүхэж байдаг. Бидний гар юу дуртайгаа хийх ёсгүй байхгүй. Энэ гар яг юу хийх ёстой тэрэндээ л ашиглагдах ёстой. Гараа өргөх ёстой бид нар те, алгаа даших ёстой, бид нар ажил хийх ёстой, тэрвэрх ёстой, хайрлах ёстой. Тэгэхээр бид нар энэ засаглана гэдэг чинь маш ингийн өөртөөс мань л эхэлчихэж байгаа байхгүй. Тэгэхгүй бид нар штэ зүгээр хамгийн наад захын нэг хорт зуршилтайгаа тэмцэлцээр хагаад нас орвол энэ одоо ямар ч засаглалт байхгүй бөгөөд бид нар хизээш түүний туйлын дээд эрх мэдлийг амьдралдаа олж харахгүй. Тийм биз дээ? Монголчууд өнөөдөр ярьж штэ одоо яах вэ? Эннээс яаж чөлөөлөгдөх вэ? Одоо энэ интернет тоглоомоос яаж өөрчлөгдөх вэ? За яавал хүзэр тоглохоо байлгах вэ? Яавал тамхи татгаан байх вэ? Энэ тамхиг ч аваад амандаа зуух чи миний л мэдлэх байхгүй. Хинч намайг гарт минь бариулаагүй байна. Эсвэл одоо хинч гарт минь хундаг бариулаагүй байна. Хинч ингэж хоолоороо маань түлхээгүй байна. Энэ миний эрх чөлөө.
Хүсвэл би хийн, хүсэхгүй бол хийхгүй. Христ надад ийм хэрэгчлэг өгцөө. Урд нь би сонгож чадахгүй байлаа. Өгсөн бол уухгүй бол болохгүй уулаа. Харин Христ надад эрхчлөөг өгсөн учраас би за болида чинь би бол сонголт хийх чөлөөтэй хүн шүү. Би сонгож байна. Би яахаа сонгож байна. Энэ одоо өөр ямар ч шашин дэм эрхчлөө авахгүй нэрэ шүү. Шашин болгон тодорхой боолчлолтой. Тодорхой дэг жаягтай. Та тэрийг мөрдөх хэрэгтэй. Та тэрийг дагах хэрэгтэй. Та тэрний төлөө мөргөх хэрэгтэй. Хэрэгтэй бол мөлхөх хэрэгтэй. Харин Христ бидэнд эрхчлөө өгсөн байхгүй. Дараагийн бидний оюун санаагаа хүчтэй төвлөрүүлэх зүйл юу вэ гэхээр зэрэг бидний бурхан бол бидний аав бол бүхий л хангамжийн их ундраг юм. Энэ нэштэй бид нар одоо бодож их сурж байна л да. Түүнийг бид нар одоо Христэд итгэснийхаа дараа юу гэж бодож ирсэн бэхээр бурхан тэгэл гуйнгууд шидлээд идэх л гэж бодоод байсан. Мөнгө хэрэгтэй байна ингээд дээрээс хэдэн төгрөг шидэл. Дэм юм хэрэгтэй байна гэж шидэл. Тэр ингээд юу ч хамаагүй цацлаад байдаг бурхан биш. Харин би дахиад хэлээ та аюу анхаардаа сонсоор. Тэр бүх хангамжийн ундраг байхгүй юу? Энэ арай өөр. Өөрөөр хэлбэл тэр бидэнд хэрэгцээ гэдгийг мэддэг. Зөвхөн Матай номыг харъя л да. Матай номын одоо алдартай ишлэл бол юу? 6-гийн 33. Тийм ээ. Зөвхөн эндээс нэг хит хитэн зүйлийг харчээ. Энд Есүс Матай байна шүү. Матай 4:5-6. Энд ч ерөөсө бүхлээрээ хаант улсын маань хууль. Үндсэн хууль. Бид нар энэ хуулиар амьдардаг. Тийм учраас Есүс хамгийн түрүү хуулиа танилцуулсан. Хаанчлал чи хуультай шүү дээ. Бид нар тэгэл ингээд нэг ямар ч хуйлгүй тэгэл юу дуртайгаа хийгээл гэрчээс нэг гинт номлолжээс нэг гинт үсэрч чичил гитар тоглоол тийм биш. Бид нар маш тодорхой хуультай. Тэр хуулийг бид нар сүнсний хууль гэж хэлдэг. Тэр сүнсний хуулийг гүйцэтгүүлэх хүч нь бидний дотор байж байдаг. Бид нар өөрсдөө энийг хүсдэг. Тийм ээ. За тэгээд Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр бид юу идэх вэ? Юу уух вэ? Эсвэл юу өмсөх вэ гэж бүх санаа зов. Харь үндэстнүүд энэ бүх зүйлсийг чарман хайдаг. За цааш нь Тэнгэрлэг эцэг тань та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг. За бид нар юу өмсөх вэ гэдгийг эцэг мэдэх үү? Юу уух вэ, идэх вэ мэдэх үү? Юу мэддэг гэдгийг тэр мэдэн тийм үү? Тэр биднэрт орон гэр хэрэгтэйг мэдэх үү? Тэр биднийг үр хүүхдийнхаа төлбөрийг хийх ёстой гэдгийг мэдэх үү? Тэр биднүүсийг байрны төлбөрөөр хийх ёстойг мэдэх үү? Мэднэ. Бити санаа зов. Бити эргэлж тэр мэднэ. Тэр ч нэг тийм тасардсан бурхан биш байхгүй юу? Бүгд амьдрал мэдэхгүй. Харин тэр бүгдийг мэднэ. Өмсөх хэрэгтэй миний хүүхдүүд. Миний хүүхдүүд идэж уух хэрэгтэй. Миний хүүхдүүд идэлж хэрэглэх хэрэгтэй. Харь үндэстнүүдийн чармаа хайгаад байгаа бүх зүйл миний хүүхдүүдэд хэрэгтэй. Тэгэхээр харь үндэстнүүд бидний хооронд нэг ижил юм байна юу? Хэрэгцээ. Харь үндэстнүүдэд ч хэрэгтэй. Бидэнд ч хэрэгтэй. Хамгийн сайн нь бурхан тэрийг туйлын сайн мэддэг. Есүс бүр маш хөвгөлтэй зөвөрлүүлсэн маш. Цэцгийг хараач. Өнөөдөр ургалаа. Маргааш хагдраал ундаг. Тийм биз дээ. Монголд бол ерөөсөө нэг сар штэ. Наадмын дараа намар өвс шарлаа бүх цэцгүүд гундлаа. Тэгэл болоо. Гэхдээ тэгчдэг цаг зуурын цэцгийг би гойд юм аа. Тэгж ярих юм бол Соломон ч алдрын оргилд байхдаа цэцэг шиг гоё байгааг юм шүү гэж. Соломон ч заяа тэр нэг аймаар баян өвөг дээдс маань цэцэг шиг гоё хувцлаагүй л байгаа байхгүй юу? Тэгдгийн юм чинь би та нарт илүү санаа тавихгүй гэж үү? Итгэл ахтай хүмүүсээ гэж. Энэ дээрээс хэдүүлээ хэд гэдэм харъя. Нэгдүгээр бидний хэрэгцээ адилхан юм байна. Итгэдэггүй яг адилхан. Та тайшир. Яна бис гоё хувцас хүсч болохгүй юм байна. Бис айтайхан хоол юу болохгүй ёстой болохгүй бис шахруу идэл тэгээд нэг юм оронцог нэг юм углаад ингээд явж байгаа юм. Энэ хотын сүмийн сэтгэлгээ биш. Исая номын 1-р бүлэг дээр чи дуулууртай зөвшөөрөө дагах юм бол энэ нутгийн хамгийн сайныг иднэ гэсэн 1:19 дээр байж байгаа. Цагаан дээр хараар бичээстэй. Бурхан биднээсийг энэ нутгийн хамгийн сайныг хэрэглээсэй гэж хүсдэг. Гэхдээ тэр шидлээд байна гээгүй. Харин тэр их сурвалж нь байж чадна гэсэн. Тэгэнгүүтээ
Эндээштэй дистараа алдагчаад байгаа байхгүй. Хар үндэснүүд эхлээд тэдгэрийг чармайн хайдаг гэдэг чинь заа юу. Стрессээ баран, нойр хоолоо хасан, үхэн гаттан ерөөсө хүн авж байгаа чамаагүй ерөөсө одоо сүултээ бүр гэрлэлт чинь энэ дээр үндэслэгдэж болно. Чинээлэг айлын охинтой хүүтэй суугаад ирсэн. Хүмүүс хүн төрлөختөн энэний төлөө яаж тийм ээ? Яаж арьсаа уулж байгааг бид нар харж байгаа өнөөдөр. Тэд нар бүтэн нойртой хонч чадахгүй байгаа. Тэднэрт тийм учраас эрх мэдэл хэрэгтэй байдаг байхгүй юу? Эрх мэдэл тийм хэрэгтэй байдаг. Тийм учраас тэд нар эрх мэдлийн төлөө өнөөдөр яаж бие бинийгээ уурж тасдаж, яаж бие бинийгээ хүмүүн бусаар хилж доромжиж байгаа бид нар бүгд харж ш. Тийм биз дээ? Яа тэгэл тэд нар Бурхныг биш өөр юм нэрэн хайдаг байхгүй юу? Харин бид нар болохоор эхлээд түүний зөвхт байдал болоод түүний хаанчлыг хайвал нөгөө тэдний чармаа хайгаад байгаа ямиг Бурхан нэмж өгнө гэсэн. Чи авна гээгүй. Өгнө гэдэг чинь их утгатай штэ. Өгнө гэсэн байхгүй юу? Чи миний зөвхт байдал хаанчлыг хайсан учраас би чамд энийг өгж байна. Нэмэлтд нь өгж байна. Та одоо next electronics ч юм уу одоо тий BSB-гээс чи цахилгаан бараа авч үзсэн юм байна уу? За гараа өргөчих сайхан. Байна. Гараа өргөөгүүнүүд нь бүгд аваарэ. Тэгээ би авчээсэн. Бүх цахилгаан хэрэгслийг нэг юм дагаж ирж ирсэн байхгүй. Өөрийгөө хилэлдэг жин, ус буцалгаагч, бүр тэр ядгаа юу ирсэн гэж CD тоглуулагч хүртэл ирсэн шүү дээ. Тэгэхээр өгөгдөө гэдэг чинь энийг хэлээ. Бид тэрний төлөө мөнгө төлөөг байхгүй. Яг л бид нар ашиг машгаш ингэсэн байх. Тэр нь хамаагүй шүү дээ. Гэтэ надад бол тэр чинь хүнд гоё үсттэй. Хүн нэг юм авлаа нэмж өгөгдлөө. Бид нар түүний хаанчлал дээр хамаг чармаалтаа тавих хэрэгтэй. Түүний хаанчлал дээр хамаг чармаалтаа тавина гэдэг чинь бид нар тэн дотор алхахын тулд ерөөсөө хүч хайрлахгүй явна л гэсэн үг. Ерөөсөө бүх юмд нь хүч хайрлахгүй бид нар ерөөсөө өөрт байгаа бүхнээ зориулж эхлэнэ гэсэн үг. Түүний сүм барьж яхад нь тэн дотроос хоцрохгүй, түүний сүм дотор болж байгаа юмнаас хоцрохгүй, түүний ярьж байгаа юмнаас хоцрохгүй, түүний хийж байгаа ажлаас хоцрохгүй ерөөсөө тэрүүгээр бүр ингэж одоо бүр үнэхээр ирчлэгдэх ёстой юм аа. Ингийн бол тэдний стресстэй хүч хатаад ингээд би зарим нүр бийгүй болж байгаа шүү дээ. Зарим мэдрэл муутай болж байна. Зарим бүр хідэн үеэрээ хохирж байна. Шоронд орж байна. Тийм ээ. Би үнэ ярьж байгаа юм. Зарим цэл залуугаараа нас урж шүү дээ. Хичнээн баян байх нь хамаагүй шүү дээ. Энэ дэлхийн хамгийн баян байсан ч гэсэн тэгэл нас урыг гэвэл тэгэл нас урна шүү дээ. Тэгэхээр биднэрт дараа л зүв байх хэрэгтэй. Бид нар эхлээд түүний зөвхт байдал болоод хаанчлыг эрен хайхад хамаг чармаалтан зориулах хэрэгтэй. Тэгэх юм бол биднийг тэр бусад зүйлсээр хангана гэж хэлсэн. За яаж хангадыг? Одоо энэ сүмрэ харцгаая. Дэд туйл номон дээр байгаа. Би дахиад хэлээ тэр хүссэн юм маань шидлээд идэг бурхан гэж биш юм байна, тийм үү? Та нар намайг дагаа хэлдэ. Бурхан миний хүссэн болгоныг дээрээс шидгүй. Харин тэр миний бүх хэрэгцээний бүх хангамжийн их ундраг. Энэ айгүй өөр шүү. Бид нар өөрт нь их ундраггүй за яста гуугаал аваа шидлээд байх юм байна даа л гэж бодсон. Бидний өөрсдийн эцэг их маань хүртэл бидэнд тэр болгон ингээл өгөөд байдгүй шүү. Ухаантай эцэг их бол ер нь нэлээд шаардайлгаж юм уу шүү. Хүүхдтэйгээ ярилцсан, тохиролцсон, сурган, заан, дасгалжуулна, өгчөөд, шалгана, өгчөөд одоо юу хийж байгааг нь харна. Ухаантай аав ээж нар тэгдэг үсттэй. Бидний аав ээжүүд тийм байсан шүү. 60-аад оны хүмүүс бидний аав ээжүүд биднийг эрхлүүлдэг байсан байхгүй юу? Яа гэвэл тэд нар хүүхдүүдээ хэцүү ертөнцид амьдрна гэдгийг мэдчихсэн баха. Тэгм учраас тэд нар бидэнд ухаан зааж өгдөг байсан. Ингэж амьдрж болохгүй, харин ингэж амьдрын шүү гэж ухаан зааж өгдөг гэсэн байхгүй. Цөмөр Дэд туйл намын 11 дээр очие. Дэд туйл гэдэг маань Йошуагийн урд байгаа тийм ээ. За Дэд туйл намын 11 дээр ингэж хэлсэн байгаа юм.
Бурхан Мосегаар дамжуулаад очиж байгаа нутгийг нь тайлбарлаж өгсөн. Тэгээ ингэж хэлсэн. 10 дээр нь 11:10 чиний эзэмшгээр очиж байгаа тэр газар бол чиний гарч ирсэн Египтийн газар нутагтай адилгүй. Египтэд та нар үр суулгаад ногоон талбайгаа усалж байхдаа хөлөөрөө яаж хөдөлмөрлөдөг байсан шиг усалдаг байсан. Өөрөөр хэлбэл тэр хөлөөрөө зогсоо цайгүй одоо ингэж насаас шахдаг байж л дээ. Тэгэж усалдаг байсан. Тэгэхээр хүн чинь бүхэл өдржингөө ногооны талбай дээр зогсно гэсэн үг тийм үү? Бороо орохгүй байвал тэгэл тэр өдрүүдэд ерөөсө бүр юм байнга л одоо ингээл ерөөсө хоёр хөлөөл ажилластай. Ядарна тийм ээ? Харин чиний очиж байгаа газар бол Йордны гатлах гэж байгаа тэр газар бол тихгүй. Тэнгэрийн хур бороогоор ундаалдаг. Чи хөлөөрөө юу ч хийхгүй. Тэнгэрийн хур бороогоор ундаалдаг. Хөндөй, толгодын орон. Чиний бурхан эзэн асран хамгаалдаг. Чиний бурхан эзний мэлми жилийн эхнээс аваад эцэс хүртэл үргэлж талдан байдаг үлээ. Амен. Бас нэг газарт юу гэж хэлсэн бэ гэхэд эрт орох бороог тэр өгнө. Хожуу орох бороог тэр бас өгнө. Бороогийн чинь зохицуулж өгнө. Цаг агаарыг чинь эзэмшнэ. Чи ерөөсөө тэгж хөлсөөн гойжуулж хөдөлмөрлөж олохгүй. Би та нарт юу гэж хэлэх гээд байна гэхээр та хэрвээ тэр миний бүхий л хангамжийн их үүсвэр гэж итгэж, бодож, найдаж, уйлдэж амьдрах юм бол та хараал идсэн хөдөлмөрөөс салах болно. Бүгдээрээ ажил хийхээ бай гэж би хэлээгүй. Харин Эхлэл номон дээр Адам, Ева хоёр гин дунсны дараа Бурхан газрыг тэдний эсрэг болгосон байхгүй. Чамаас болж газарт хараал хүрсэн. Тийм учраас чи үхэн үхтлээ энэ газрыг хагалж амьдрах болно. Өглөөнөөс орой хүртэл чи хөлсөө урсган байж, зарим хүн усаа урсган байж хөдөлмөрлөж байгаа шүү дээ. Урсган байж чи хөдөлмөрлөөд маш жоохныг олж авна. Заримдаа юм олж авч чадахчгүй. Үхэн хатан хөдөлмөрлөөд ургац устж алга болж байгааг монголчууд эдгээр зөндөө хардаг. Яагаад гэвэл 9 сарын цас. Хөрсний зочрол хүүтрэл. Бид нар мэдэхгүй учраас хавар намаргүй шуурж идэг хатуу ширүүн улирал, энэ их шороо, энэ их одоо байгаль экологийн тэнцвэржүүлэлтгүй байдал, энэ бүхэн маань бидний хөдөлмөрийг яах вэ? Улмал хүнд болгодог. Тэгэхээр бид нар хэрэг хамгийн дээд нэгний хүүхэд муу юм бол бид нар энэ хараалаас чөлөөлөгцөө. Яг л Есүс өөрөө бидний хараалыг загалмай дээр аваад зовлогцоо. Адамын улмаас хараал хүрсэн болвол бидний хийж байгаа бүхэн дээр хараал очсон бол бид нар үхэн хатан хөдөлмөрлж мөнгө олдог болсон бол харин Христийн улмаас бид нар дахиад сэргээгдсэн байхгүй юу? Тэр нэг газар бидний эсрэг байхаа байсан гэсэн үг. Ажил хөдөлмөр бидний эсрэг байхаа байсан гэсэн үг. Тэгээд бид нар эхлээд түүний хаанчлалыг ирэн хайж явж хахад Бурхан бидэнд хамгийн өгөөжтэй, хамгийн үржил шимтэй, хамгийн зөв газарт, хамгийн зөв хөдөлмөрийг өгнө. Ханган бид нарыг ойлгож байна уу? Тэгэхээр бидний одоо орсон амьдрал чинь бидний гарч ирсэн амьдралаас өөр. Бидний гарч ирсэн амьдрал бол үхэн хатан зүтгэдэг амьдрал байсан мөн биз дээ? Би санаж байна багийн дээр бараг суусан цагаас эхлээл мүлгтлөөд ажилласан доо ер нь бол айгүй хүнд. Бүр бид тэр өглөө 6 цагт гараа явдаг. Багийн бүр надаас ч ирт гардаг. Тэгээл зах орно, бараагаа татна. Тэгээл би болохоор ганцхан дээрээ очно, бүх билетгээ асаана. Тэгээл ингээл юм хумаа тавина. Өдөржингөө хүмүүст хараалгуулна, загна. Ер нь бол хүмүүс хизээч сайхан цай байшгүй баярлаа гэж хэлдэггүй шүү. Сайхан байвал чимээгүй л гараа авчина. Харин нэг жоохон болохоо байсан бол ямар балиар цай чамдээс тэнийг авгаач гэж хэрэг. Нийтийн хоолч айгүй хүнд байхгүй юу? Хэдийгээр тэр бидний хувийн бизнес байсан ч гэсэндээ. Шүн хамгийн орой таарна. Бүх мөнгөө тоолоод одоо дэвсгэр дээр нь ялгаад, бүх тогоо шангаа янзлаад одоо бүх хаалга үүдээ шалгаа сэпмэ баш хамгийн сүлд хоёулаа тэндээс гар. Тэгээ хамгийн гол нь битээр ерөөсөн мөнгө олдгүй байсан. Мөнгө уг нь ороолах шиг байгаа юм. Тэгэл яг л нэг тийм шүүрийн санах шиг ингээл одоо. Тэгэл битээр за энэ бол утгагүй юм байна. Ерөөсөө хоёулаа Солонгос явъя гэж Солонгос ирсэн шин. Гэтэл Солонгост ч гэсэндээ
харь хүмүүст боолчлогдоод харь газар ажил хийж байгаа ч гэсэн мөнгө нь ерөөсөө тогтохгүй байгаа монголчууд зөндөө байгаа шүү дээ. Тэгээд тэд нар хэлдэг өстэй. Та нар одоо биднийг доллар дээр гитээд идэл гэж бодох юм. Яг үнэн байхгүй юу? Тэгэхээр энэ юу? Бид нар нөгөө л Бабилоны системийн дагуу амьдраад байна л гэсэн. Христэд итгэлээ, хаанчлын сайн мэдээ бидэнд орж ирлээ, хотын сүмд явлаа гэсэн ч гэсэн амьдрал яг бах байдгаараа. Гэсэн хөдөлмөрлөө байх. Бид нар бүр ингэж бодоод ах шиг байгаа. Ухаан хатан хөдөлмөрлөө болж байгаа 2, 3 ажил давхар хийгээл хөлсөн гоожаал тэгээс бүр ингэ манаа хашааны банкч танихаа байсан. Тэгээд бачаалыг орж ирэх юу танихгүй эрэхтэй хүн ороод ирээ хав гэж буцаас яг л эзэн нэрс гэртээ үзэгдэхгүй ажиллаад байгаа байхгүй юу? Яа би ч гэсэн гэж ажил юу хийгээд байгааг нь мэддэхгүй нэг юм хийгээд байдаг. Гэтэ бас юу ч ямар ч юу баг. Энэ бол хараал байхгүй юу? Бабилоны систем биднийг ингэж сордог. Биднийг ингэж бүр мөлчийлэн сордог. Бүх цусын сордог. Ариун хүмүүсийн цусыг сорогч Бабилон гэж байгаа шүү дээ. Итгэдэг мөртлөө. Тэгээд бид нар бүтэн сайдар яг үхмэл ирэхээс өөр яах юм? Нэгдгээс хагасаа нэг дуусал үхтлээ тэнд зүтгэцээ. Тэдний системийг барьж байгуулахын төлөө зүтгэцээ. Тэр даргад таалагдахын тулд тэр ажлын газрыг ашигтай байлгахын тулд зүтгээд. Тэгээд хаяа шагнуулахаараа энэ бол эзний өрөө юм аа. Эзэн намайг өрөөжээ баярын бичгээр. Эзэн намайг 100,000-аар өрөөжээ. Зүгээр л тэд нар биднийг уурж байгаа байхгүй юу? Би танд юу гэж хэлэх гээд байна гэхээр бид нар өөр амьдрал руу орсон юм аа. Энэ амьдрал болвол хөлөөрөө зогсоо чөлөөгүй одоо хөдөлгөж талбайгаа усалдаг амьдрал биш ээ. Энэ амьдрал бол сүмдээ үйлчилсэн ч чөлөөтэй. Бүтэн сайдар ирсэн ч баяр хөөртэй. Яа тэгэл та хагас сайдар нь марсан амарсан. Сая бид нар нөгөө жигүүр ээгийн хоёртой хоол идж байгаа жигүүр ярьжсэн. Би дарагдаа хэлсэн. Ерөөсөө бид нар 5 цаг хүртэл ажиллаад илүү цаг хийхгүй байх хэвээр. Бид нар амрах хэвээр. Тэгжээж бидний ажил одоо чадамж аягүй сайжирна. Бүтээмж аягүй сайжирна. Тэгээд дарга нар зөвшөөрсөн гэж. Бид нар тогтоох хэрэгтэй байхгүй энэ жишгийг. Бид нар тэгэл үгүй пастраа тэгэл манах чадав хагас өдржин хүртэл ажиллаулд нь шүү. Үгүй хин таныг ажиллаулад байгаа юм. Тийм биз дээ. Та хайж чаддаг зоригтой байх хэрэгтэй байхгүй юу? Яг л та тийм боолын хөдөлмөрт дуудагдаагүй нэрээ шүү. Бид нар хөдөлмөрлөх ёстой. Би энийг мэднэ. Хөдөлмөрлөж байна. Паструудын ажлыг бол нэг ажил гэж тоодог юм шиг хүмүүс. Ингээл айгу nice энэ тэнд очиод хоол идэл тэгэл хүмүүсийн яриаг сонсоод аль нэг л их зөвлөөл ингээл болоо штэ. Та нар ерөөсөө мэдэхгүй байна. Гэхдээ зүгээр битээр ажилдаа дуртай. Тэгэхээр ингэж зогсоочлоогүй хөдөлмөрлөхөөр бурхан намайг өрөөнө гэдэг. Гэтэл бурхан тэгээгүй. Чи эхлээд миний хаанчлыг ерэн хайвал бүх зүйл чамд нэмж өгөгднө л гэж хэлсэн тэр. Тэгээ би танд нэг юм бүр хэлье. Бидний бурхан эх өдрүүдэд, эх саруудад, эх жилүүдэд үнэхээр түүний хаанчлыг хайдаг хүмүүстэй сюрпризийг барьсаар явах болно. Гинтийн бэлгүүдэд тэр барьсаар явах болно. Тэрний гинтийн бэлэг бол юу өргөмжлөлтөх үү? Хизээч тэр биднүсийг нэг муу цаасаар хошгоруулахгүй заа юу. Тэр үнэхээр хүүхдүүдээ гайхшруулсан шиг гайхшруулна, үнэхээр баярлуулсан шиг баярлуулна. Тэгэхээр та нараа штэ хамгийн гол нь өөрсдийгөө эзэндээ чөлөөтэй байлгаж өгөх хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас сонголт бидний ямар ажил хийх вэ бидний сонголт. Бидэнд асар их дарамт өгж байгаа, асар их ачаалал өгж байгаа. Бүтэн сайдар ирээд бүр ийм болцсон. Тэгээд эзнийг магтах ямар тэнхэл байхгүй, нүд аам нь бүрсийсэн, бүүдийсэн. Тэр дахлыг ер нь авах уу? Ер нь нэг тийм хачин дахлыг бурхан авах уу? Та төсөөлтөө. Дахил ихэд айгүй эвгүй. Амар үнэртсэн. Тэгээд зогсож ядсан те. Тэгээд ерөөсө босож ядсан нэг юм. Энүүгээр мөлхөж орж ирэл тэгээд гарахтаа арай гайгүй байгаа байхгүй яг гэсэн өгөнд зэрэгцэнтэй басна хоёр хөл дээр энэ. Тэгээ яах юм нэг төдрөөс ихлэ дахиад балбуулна. Сосооч лөөгөө. Илүү цаг хий. За. Чи өнөөдөр ажил хом. За. Яагаараа. Та хэнд цаа гэж хэлээд байгаа юм. Харин ажил хай. Би одоо энэ инх очир сосор орон хоёрын ажилд орж исэн түүхий айгуу сайн. Миний бахархал. Хүн хэрвээ эзэн бурхныгаа эрхмэлдэг, түүний хийж байгаа бүхнийг эрхмэлдэг байх юм бол үнэхээр амархан амьдрах болно. Зүгээр бид нар энэ тэгдэг байхгүй юу? Цалин ихтэй учраас би эндээс гарч чадахгүй байна л гэдэг байхгүй юу? Яг тэр цалингаар чинь таныг Бабилон хатаан штэ. Хатаан. Яг л цалин өндөр учраас та тэндээс гарч чадахгүй. Цалин өндөр учраас та тэндээс гарч чадахгүй бөгөөд тэр ямар туйлын дээд ирэх мэдлэлтэй. Тэр ямар их хангамжийн их ундраг болохыг та мэдчихгүй.
Яагаад гэвэл таны ажил юу? Хараалын хөдөлмөр. Өглөөнөөс орой болтол, шөндөл болтол та хөсөө гоожуул юу сүмд ирэх нөгөө ихнэр хүүхдээ танихаа байтал ажиллана гэсэн. Өчиг чи нэр юу эмхтэй хэлний харсан эмхтэй байх ч үгүй. Үе чи үли манай хүүхч одоо юу вэ? Манай хүүхд 7 дугаар ангид орсон юм уу? Үүдээ. Ийм байна гэсэн. Тэгэхээр Бурхан биднүүсийг өөрөөр боддог байгаасаа гэж хүсэх нь аргагүй шүү. Миний хүүхдүүдээ Бабилон битгий өөрийгөө бүрэн өгөө. Энэ дэлхий бол тэрэл системээр ажиллаж байгаа. Гэхдээ тэр бидэнд гайхалтай боломжуудыг гаргаж өгнө. Хэрэг бид нар үнэхээр түүнийг эрен хайж, үнэхээр түүний хүслийг дуртаяа хийх юм бол тэр бидний төлөө ажлын байруудыг бүтээн төхөө. Бүтээн. Үнэхээр бүтээн. Би бол энд бат итгэдэг. Тийм учраас өнөөдөр маш олон Христэд итгэгч нар сүм чуулганд явхаа болцсон тэгсэн мөртлөө нийгэмд өстө харвж унтлаа ажиллаж шин. Зарим нь харвж гэн, тахир дутуу болж гэн, зарим нь Бурханаас өгсөн бэлэг авяас дуудлага тэр газар өхүүлж гэн. Бурханаас өгсөн чадвараараа Бабилоныг барьж гэн. Энэ нийгмийг барьж гэн. Нийгэм бол тэрийг чинь үнэлэхгүй шүү дээ. Оо азны юм нэг сайхан христчин багий ил магтаал ахаар жимбэлцээлгүйгээд идэх юм. Ингээд магтаал тэгэл өнгөрөөл хамаг юм ийгээс хинтэй ч ирэлдэхгүй айгу амар. Тэгэл намайг цалин балин нэмэхгүй ах чи надтай ирэлдэхгүй айгу амар. Энэ христчингүүд айгу сайн гингүүд нөгөөд өнгөрөөд авчих чинь. Сүм дээр яриад пастор намайг ч айгу сайн христчин гэлээ мэлээ болж байна. Гэхдээ л таны амьдрал таны хийж байгаа бүхэн чинь таны эсрэг биш байх ёстой байхгүй. Бурхан биднээсийг өрөөгддөг, түүний хөвгүүд, түүний охтууд зөв амьдэрдэг, туйлын одоо биеийн амрыг харж биш. Тэгсэн мөртлөө айгуу тийм одоо боломжтой ажлуудыг хийдэг. Тийм байгаасаа гэж хүсдэг. Тийм учраас бид нарт тийм боломжуудыг тэр өгөх болно. Дараад нь Д.Сувд номын 8 дугаар бүлэг дээр байгаа. Бид нарыг хүсэж гуйх тоолонд Бурхан биднээсийг яагаад одоо ялангуяа санхүүгээр ч юм уу одоо ингээд тэр дорнд Бурхан бол ялангуяа санхүүдээр биднийг их сургахыг хүсдэг. 8 дугаар бүлэг дээр Бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр эзэн Бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш цөлд өдөрцөн бүхэл зам мөрийг дурсан сан чинь хаана явагдах юм? Хотоодондоо дурсан санахгүй бид нар мөрөндөө дурсан санахгүй бүх юм толгойд шүү. Намайг яаж удирдах яваад байгааг нь бид нар яах вэ? Үргэлж бодох ёстой байхгүй юу? Өнгөрсөнд яаж удирдсан бэ гэдгийг бодох ёстой. Мартаж өрөөс болохгүй штэ. Юуг туулж явсан? Юуг та амссан? Яагаад санхүүгийн одоо эрхчлөлөнд гарах гээд байгаа юм? Санхүүгийн эрхчлөлөнд гарсан байхын тулд өнгөрсөнд тэр юу хийсэн бэ? Бид нэг мэдэх ёстой шүү дээ юм бэ? Одоо энэ монголчууд ялангуяа Христэд итгэгч нарын сүүлийн үед одоо маш их өрхтөж байгаа нэг юм гэхээр энэ санхүүгийн одоо цэцэглэн хөгжилтийн семинарууд байгаа шүү дээ. Энэ чи семинараар бид нар цэцгэлгүй байхгүй юу? Бид нар тэрнтэй хамт амьдрснараа цэцэглэх бүхэл арга замуудаа суралцдаг. Мөн биз дээ. Түүнээс зүгээр нэг семинар дээр суугаад нэг гадаад хүнтэй хар бор шар царайтай хүн миний толгой дээр гар тавиад тэгэл би дилд баяждیں۔ Биш байхгүй юу? Тийм учраас тэр цааш нь ингэж хэлсэн ба. Дурсан сан бүх зам мөрийн тэр яаж өдөрж ийсэн? Тэр яагаад намайг гачигдахыг зөвшөөрөв? Тэр яагаад намайг дутахыг зөвшөөрөв? Яагаад би хаяа хоосон хондог байв? Яагаад надад юм хэлбэг хангалуун биш байгаад байна? Бод. Толгоондоо. Замыг нь ойлгох гэсэн үг шүү дээ. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг, түүний тушаалыг дагах эсхийг чинь мэдхийн тулд чамайг номхотгож, шалгаж, сорж байсан юм а гэж байна шүү дээ. Айгуу амархан. Бид нар заавал түүгээр шалгагдах ёстой. Бид нар заавал түүгээр соригдох ёстой. Бид нар заавал түүгээр одоо сургагдах ёстой. Тийм биз дээ, дасгалжуулагдах ёстой. Хүн гэдэг амьтан зөвхөн хоолоор амьдардаг юм байна. Хүн гэдэг амьтан чинь ерөөсөө сүнс учраас эхлээд түүний амнаас гарах үгээр амьдардаг юм байна. Бидний амьдрах тэнхээ маань тэндээс үүсдэг юм байна. Бидний амьдрах одоо бүхэл утга учир маань түүнээс эхэлж ирдэм байна. Энэ амтанд бид нар орсон байх юм бол бидний бусад бүх хэрэгцээ хангагдана гэж байна. Тэгээ Бурхан цааш нь хэлсэн байгаа л да. Ер нь та нарыг 40 жилийн турш сүлд явж байхад чинь би хоолоор таслаагүй. Та нарын гутал урагдаж дуусаагүй. Энэ бол гайхамшиг байсан. Та нарын хувцас бэлэгдээгүй.
Хэдийгээр та нар тэрийг худалдаж авах боломж муу байсан ч гэсэндэ би та нарт хэрэгтэй цагт чинь хэрэгтэй бүхнээр хангасаар ирсэн гэж. Тийм учраас ах дүүсээ бид нар Христэд итгээл тэгэл өгөөчнгүүд өгөөл аваачнгүүд аваад тэдэн төгрөггөнгүүд шидлэл энэ бидний эцэг байх яагаад ч боломжгүй. Харин тэр биднийг номхон дүлгөөн байгаасаа гэж үздэг. Бид нар яаштай аваа би Есүс шиг хонь мэт алагдсан хураг мэт дүлгөөн байя гэж залбирахаар дүлгөөн байдал палаат шиг намайг ирж өмсөхгүй штэ. Тэхийн тул би яах вэ? Шалгагдана, соригдно, бүр номхруулагдана. Бүх бардамнал минь алга болно. Бүх бардамнал. Ер нь бол эвгүүдээ. Үнэхээр эвгүй. Ичгүүртээ заримдаа. Би заримдаа энд гарч ирээд номлохтой ичдэг байсан. Одоо л ичгүй. Яа тэгвэл би ч гэсэн амьдрал дээрээ санхүүгийн ялалтыг хүсдэг. Тэгээ заримдаа тийм бодлууд орж ирдэг байхгүй нисэж. Одоо нөгөө тэнсэн сум гэлээ гэдэг шиг. Сувда чи өөрөө санхүү дээр өнөөдрийг хүртэл тодорхой хязгаар дотор дэлчилж штэ. Тэгчээ гарч ирээд хүмүүст бурхан бол өстой ийм юм аа гэж ярихад ичгүүртэй биш үү? Харин тийм ээ. Айгу төвхтэй байна. Яг үндэ би заримдаа өөрийнхөө удирдагчныг харахад хүртэл ичгүй надад байд. Хилдэггүй л тэгтэл би ямар нэг ичгүүрийг мэдэрдэг. Нэг талаас нь үнэн юм шиг. Нэрэл одоо тий санхүүгийн ялтыг ингээл хийж мэгээл одоо ингээл тий. Гэхдээ зам гэж байгаа. Заавал хүнд туулах ёстой зам гэж байдаг гэж би итгэдэг байхгүй. Хаста багэтэр солонгос шалт юм ярьсан. Солонгост мөнгө хийгээл гэж идэг байсан. Солонгост мөнгө хийгээ сууж исэн бол та энд суухч байсан юм уу? Та этэр өнөдөр юм яриа зогсохч байсан юм уу? Яг дутаж гутсан зүйл байгаа бах бидний амьдралд. Гэтэ бидний дээрээс ирж байгаа ашиг бол туйл хийх байхгүй. Тийм биз дээ. Бурхан бидэнд хэлсэн би чамайг номхруулна. Би чамайг зүрхэнд чинь юу байгааг бүгдийг нийлрүүлж гаргаж ирнэ. Бурхан мэдэхгүй дээ миний зүрхийг шалгах гэдэг байгаа биш аахгүй юу? Зүрхэнд чинь юу байгааг би үнэхээр бүгдийг гаргаж ирмээр байна. Тэгээд би гэрэнтэй чинь ажилламаар байна. Тэгээд чи сая баялаг бүтээх хүчийг хүлээж авна. Өндөө бол бидний эцэг биднүүсийг баялаг бүтээх хүчтэй байхаар бүтээж байгаа байхгүй юу? Хүн болгонд бол биш шүү заяа. Хүн болгонд биш. Би л бизнес хийж чадахгүй юм байлаа. Би нэг мэдсэн бөгөөд би бууж өгсөн. Хүн болгонд биш. Яг л үүс намын сүм дотор ядуу хүмүүс хүртэл байсан. Санаж байна уу та нар бэлгэсэн эмэгтэйчүүд хоол өгөхгүй байна гэж гомдол гаргадаг шүү дээ. Бүгдээрээ энд сууж байгаа 60 хүн жаруулаа тэр бомтон болохгүй. Онцгой ийм дуудлага асан, онцгой тослогоо бүхий хүмүүс байгаа. Чухам тэр хүмүүс энэ сүмд оршин байгаа учраас энэ сүмд байгаа хин ч юугаарч дутхгүй л гэсэн үг. Ойлгож байна уу? Та үнэхээр санхүүгийн тесрэлт хийгээд үнэхээр тэр бүмийг эзэмшихийг хүсэж байвал та энэ сүмийн хэрэгцээнд үйлчлэхээр дуудагдсан байна гэдгийг мэдэж ав. За одоо нэгэнт ингэ хэлсэн чи та энд байх ёсгүй шийднэ гэсэн үг. За энэ сүм ч та хамаг юмыг авах юм байна. Таны хамаг юмыг авахгүй гэхдээ та хэрэгцээг хангана. Өөрөөр хэлбэл та санхүүгийн их үүсвэр болж эхэлж байгаа хөөе одоо. Ер нь бол хотын сүм бол маш том хувь тавилантай сүм. Энэ хувь тавилангийн гүйцэлдүүлэх нэг ажил юу гэхээр санхүүгийн эрхчлөө байгаа. Сүм чуулганууд биднийг хараад санхүүгийнхаа эрхчлөөрөө гарна. Яагаад гэвэл бид нар замын тавьж өгсөн учраас. Биднэрт бурхан зам тавьж өгч байна. Биднэрт эцүүд минь зам тавьж өгч байна. Биднэрт өвөө минь зам тавьж өгч байна. Тэр замыг чинь тавьж өгч байна, тийм үү? Дэвшрэл бид нар тийшээ гарч байна. Бид нар тэр замыг дардан болохын цагт Монголын сүм чуулганууд ядуурлаасаа гарч ирнэ. Ядуугийн зовлонгоос ангиж ирнэ. Цуглаанаар дүүрэн ажилгүй хүмүүс суугаад нэг хүн 11-ээр тижээдэг цаг дууссан. Монголын сүм чуулган санхүүгийнхаа эрхчлөөнд гарна. Есүс Христийн нэрээр ярьж байна. Санхүүгийнхаа эрхчлөөрөө гарах болно. Гарах ёстой. Пасторууд ядуу байдлаасаа ичих ёсгүй. Яг л бүх хүмүүс тэднийг чичилж байгаа. Арчаагүй, аминдаа арчаагүй. Хэвээ ингэж байхдаа таарсан. Бүгд чичилж байгаа. Харин тэдний яагаад тэр газар гацаад байд? Яагаад тэд нар байгаад байдгийг? Яг л аргагүй бурхан дуудсан учраас тэд нар хаяа явж чадахгүй байгаа байхгүй юу? Бид нар малайз тахта нэг дуу дуулдаг.
Есүсээ таныг би алтаарч солихгүй, таныг би мөнгөөрч солихгүй. Би энэ дэлхийн юугаарч таныг худалдахгүй. Энэ л баггүй юу? Хэрэг би бит хоёр ичээд тийм ээ. Хоёул баячгаараа энэ сүмийн пастор болъё. Түр орхи тэгээ түр гайгүй мөнгөтөд нь түр орхичоод хоёулаа явчаад жоохон мөнгө хийж гаад ирэй гэж хэлсэн бол аюултай. Эсвэл Солонгос руу буцаад ич. Тэгж болохгүй ш. Яг бит хоёрын амьдрал бит хоёрыг биш ахгүй аль үжээний. Үжээ жижээний. Бит хоёрыг биш. Таны амьдрал ч гэсэн ялгаа ахгүй. Бид нар бие биендээ зориулагдсан байгаад байгаа юм. Тийм л учраас биднэрт хин илүү байгаа нөгөөдөө илүүчлэх болно. Тэгээд бид нар яах вэ гэхээр яг нөгөө үүс намын сүм шиг юугаач дутахгүй. Энэ сүм юугаач дутахгүй гэдгийг сайн харуулсан. Бидний сая интернет радиогийн өргөл. Бидний саяын одоо юу? Илгээлт. Юугаач дутаагүй. Юугаарч заа юу бүр хангалтаад илүү гарсан. Одоо бид нар сүмийнхаа барилгыг барина. Сүмийн барилгыг бид нар барина. Яагаад бид нар баригдсан. Бид нар амжилттай баригдаж байгаа. Бид нар хамтдаа баригдаж байгаа. Бид нар Тэнгэрлэг эрх мэдэл дотор баригдаж байгаа. Тэгэхээр эцэг бидэнд байшин өгөхгүй гэж юу? Одоо миний хүүхдүүд нэг ойлголт, нэг сүнс, нэг хүч дотор байгаа учраас миний хүүхдүүд одоо байшингаа барина. Барих болно. Бид нар барих болно. Тэгэхээр энэ санхүүгийн их усүр гэдэг дээр миний дахиад нэг хэлэх зүйл байгаа. Тэр юу вэ гэхээр энэ бол 8 дугаар бүлэг дээр байгаа. 8:17 дээр би хүч тэнхээ гарынхаа чадлаар энэ хөрөнгөчнийг өөртөө бий болгосон гэж чи зүрхэндээ хэлэхвэ. Харин өвөг дээдэс чинь тангаргалсан өөрийнхөө гэрээг өнөөдрийг шиг батлахын тулд тэр чамд хөрөнгөчний олох хүч чадлыг өгдөг учраас чи өөрийн бурхан эзнийг санагтун гэж байна. Тэгэхээр штэ энэ санхүүгийн өргөчлөө гэдэг энэ амлалт нь штэ энэ чи бүр Авраамаас эхлээ явцсан. Тэгээд дамжуулагдаж ирж байгаа байхгүй юу? Одоо Jonathan, David, Philip пастор энэ бид нар л дамжин орж ирж байгаа юм. Биднээс хаашаа дамжих уу? Бидний өөр хүүхэд рүү, бидний сүм чуулган руу, бидний сүнслэг өв залгамжлагч нар руу явна штэ. Хэрвээ бид нар энэ өвийг хадгалж чадах юм бол тийм учраас Авраамд бурхан чи яста харах хэмжээгээр энэ газрыг би чамд өгнө гэж хэлсэн те. Авраам нас барахтаа тэр газраа хууль ёсны эзэн байсан уу? Хараахан болоогүй байсан. Өчнөөн зууны дараа тэр газрыг израильчууд эзэмшсэн мөн үү? Гэсэн ч гэсэн Авраам үхэхдээ энэ газар минийх болоогүй гэсэн ч гэсэндээ тэр хадгалсан байхгүй юу? Амлалтын сахиж чадсан ойлгож байна уу? Хэдийгээр тэрний биеийн дотор нь тэр амьдраагүй ч гэсэндээ бид нарт ийм зүрх байх ёстой. Тэр би өнөөдөр санхүүгээр бүр амар одоо элбэг хангалуун болоогүй гэж болно. Гэхдээ би энэ зарчмын амьдрал дээр хадгалах ёстой сте. Тэгжээж миний хүүхдүүд миний амьдраагүй амьдрал дотор сүм чуулганы хадгалах. Амен. Хамаагүй миний амьдрал дээр би ихгүй байх тийм чухал биш. Хамгийн гол би бүр зуурсан юм яриа хэвээр. Би тэр үлгэр дуурайлыг гаргаж ирэх хэвээр. Би тэр зарчим ямар амьд юм бэ гэдгийг өөрөөр харуулах хэвээр. Тэгвэл би тэрийг хүлээж аваагүй ч гэсэн бидний үр хөвгөд авч байгаа байхгүй. Тэр чинь амлалтаа ирсэн болохоос ш би гоёго шидэдсэн юм ш. Тийм л учраас бид нар аюулгүй байгаа байхгүй юу? Яг л бид нар тийм ээ нэг тийм өв залхамжлалын одоо удамд ингэ залхагдаад орцсон юм. Амен. Яг рүүд шиг. Рүүд бол ноо бэмхтэй. Амлалтын гадна байсан. Бурхны их хүн биш. Харин тэр Наомиг дагах шийдвэр гаргахдаа тэр амлалтын гэрээ рүү орсон юм. Амлалтын гэрээ рүү орсон учраас тэр юудын нутаг буцаж хурж ирэхдээ битгэн буцаж ирэхдээ Боазтай суусан юм. Зөвхөн тэр рүүд Боаз гэдэг баян хүнээс байгаа баян болсон юм биш. Тэр зөвхөн хангалттай зогссон юм шүү дээ. Хангалттай зогсохгүй тэр хувь тавилангаа авч ирсэн гэж бодож байна. Есүс зүгсэн гэж бодож. Боазын ээж нь Рахаб байсан. Санжин Рахаб байсан. Биямлагч. Салманоос Боаз гэсэн гэдэг штэ. Рахаб амлалтын гадна Ериход амьдардаг ийм эмэгтэй байсан. Тэгээ тэр эмэгтэй амлалтын гэрээ рүү орж ирсэн. Тэр эмэгтэй зөвхөн өмсөх зүг хийх орон байр хоол хүнсээр хангалттай тэр гэрээнд орж ирсэн баг. Христийг төрүүлэх тэр удам дотор байраа эзэж чадсан гэсэн үг. Энэ их чухал шүү. Хоёр дахь бидний оюун санаагаа төвлөрүүлэх биш. Дараагийн нэг чухал зүйл юу вэ гэхээр энэ бол хувь тавилан.
Би нэг бүлгийн уулзалтан дээр энийг ярьсан байгаа. Тэгээд хувь тавилан бол ерөөсөй ойлгоход их хялбар. Хүмүүс хамгийн их төөрдөг байхгүй. Хувь тавилангуу за одоо юу юм болоо, яах юм болоо одоо ингээд зөвхөн ингээд микрофон бариа явж байгаа нь миний хувь тавилан юм уу? Эсвэл одоо гитар тоглоод тэн зогсож байгаа нь миний хувь тавилан юм уу? Эсвэл одоо энэ баруун талын гитар барьж байгаа нь хувь тавилан юм болоо? Эсвэл би хувь тавилангуу маа хувь тавилантай юм болоо? Хувь тавилан гэж яг юу юм? Тэр одоо надад зориулсан хувь тавилан гэж юу юм? Бид нар тэгж боддог байхгүй юу? Бид нар Христэд итгэсэн тийм үү. Гэтэ яг үнэндээ Бурхан өнөөдөр биднийг энэ зам дээр гаргаж эхлэхийн тулд өмнөх зуунуудын туршид хэдэн олон хүмүүсийн тусламжтайгаар бидний түүхийг бүтээж ирсэн шүү дээ. Та мэднээс дээр биш. Бид нар бол мэдж байгаа за миний аав ээж хоёр уулзаад намайг төрүүлжээ гэж. Тэр хоёр хүн хүртэл уулзаад таныг бүрэн бүтэн төрүүлсэн байхын тулд Бурхан тэр газар ажиллаж байсан байгаа. Тэгээд тэрнээс хоошоо бүр Бурхан юу гэсэн мэгээр ер нь ертөнцийн суурьаас өмнө гэж хэлсэн байгаа шүү дээ. Өөрийнхөө цаг хугацааг. Тэгэхээр Бурхан миний амьдрах замыг бэлтгэхийн тулд тэр ертөнцийн суурьаас өмнө ажиллаж эхэлсэн гэсэн. Хувь тавилан гэдэг бол гүйцэтгэлтэй. Хүн нэг бүрд тийм гүйцэтгэл байгаа. Нэг гүйцэтгэл байгаа. Жишээлбэл одоо Рутэд хувь тавилангийн гүйцэтгэл байсан. Гэхдээ Рут хувь тавилангаа гүйцэлдүүлэхийн тулд Наомиг дагах хэрэгтэй байсан байхгүй. Тэгжээж тэр хувь тавилан тэнд байгаа тэр зам руу орж ирэх хэрэгтэй байсан. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр хувь тавилан гэж ойлгохдоо та замыг бодох хэрэгтэй. Зам. Исая номыг харах юм бол би уулын та нарт зориулаад ишлэл бичсэн байсан чинь гинт дургу үрчлээ та нар өөртөө ол. Исая номыг уншсаа юу. Тэр Бурхан бол зам тавигч. Бурхан бол зам тавигч. Бурхан өөрийнхөө хүмүүс зориулаад хотгор газрыг гүдгэр болгоод гүдгэр газрыг тэгшлэн сохор хүнч тэр замыг олж чадна гэж хэлсэн. Тэр биднүүсийг авч явж байгаад яг өөрийнхөө өнөөдрийн бидний алхаж байгаа энэ зам руу оруулж ирсэн. Энэ замаар бид нар яваад байх юм бол хувь тавилгынхаа гүйцэтгэл рүү орно. Одоо энд сууж байгаа бүх эрэгтэй эмэгтэй хүмүүс та нар намайг дагаад би гээ хэлдэ. За би гэж хэлж байгаа бүх хүмүүс нас чи хэд байх надад хамаагүй. Эр юм байна уу надад бүр хамаагүй. Нийгмийн хэддэх одоо төвшөнд амьдардаг чи надад падли байхгүй. Хэрв та би гэд байдаг л бол танд гүйцэтгэл байгаа л гэсэн. Танд нэг хийх ажил таныг үлээгээд тэр хувь тавилангийн чинь замын тэнд үлээж байна гэсэн. Рутийн гүйцэтгэл юу байсан бэ? Боастай гэрлэх байсан. Тэгснээр аврагчийн удам залгагдаж эхэлж штэ. Ойлгож байна уу? Манай мантхай хатан ч гэсэндээ өөрөө хувь тавилантай байсан ш. Тэм биз дээ. Тэр эмэгтэйд хувь тавилан гэж байсан учраас тэр эмэгтэй маш одоо тэр хувь тавиландаа мантхай та нар тэр киног нь үзчихсэн бол түүнд тийм ээ хүүхдээ алдсныхаа дараа ордноос зутаах боломж гардаг. Гэтэ мантхай юу гэж хэлсэн? Гинт ухаардаг ш. Үгүй. Би одоо явах юм бол миний хойч үр удам өнөөдөр 21-р зууны монголчууд хүртэл намайг хамгийн муухагаар дуудах бөгөөд тэр нэрийг би орхон голын усаар угаагаад ч арилгаж чадахгүй гэж. Энэ штэ тэр эмэгтэй тэр зам дээр гараад ирсэн учраас зам нь эргүүлээ хүнээ засчихж байгаа байхгүй юу? Хүнийхээ дотор тэр зүрхийг суулгачихж байгаа штэ. Үгүй болохгүй юм байна. Би миний охин хордогдож өгсөн. Би нэг хөгшин хаантай суусан. Одоо би 7 настай жоохон хүүтэй. Би тэлгэшээ би суух болно. Би энэ хаанчлыг тогтоох болно. Би Монгол орныг бүрэн бүтэн байдлыг би хадгалах болно. Би үхсэн ч хамаагүй гэж хэлдэг ш. Хувь тавилан гэж бидэнд байдаг байхгүй юу? Гэхдээ тэр хувь тавилан дээр очсон байхад бол та тодорхой зам дээр гарч ирсэн байх ёстой. Бидний замын ойлголт яагаад сарнаад байна гэхээр бид нар зам гэхээр өөрсдийнхөө нутгийн замыг бодоод байдаг. Сайн манай ярьчуул хөдөө явсан. Тэгээ явсан чинь хөдөөний зам түм байсан. Хэн дуртай замаараа давхидаг. Яг энэ чинь тодорхой сэтгэлгээ бол бидний дотор суугдсан. Тийм учраас хувь тавилангийн гүйцэтгэлд очиход бол би тодорхой зам дээр гарч ирэн гингүүд бид нар бодож эхлэв. Яа өдөөний зам шиг 10,000 зам тэгээд даагуурч явах юм боо мэд. Тийм биш. Та тэр замыг танин зүрхээрээ. Эхнэр нөхрөө таньсан хүмүүс байна уу энэ чи? Танад гэрэлцсэн байгаа сте та нар. Би бол нөхрөө хараад таньсан шүү дээ. Манай нөхөр ч гэсэн намаа хараад таньсан байхгүй юу? Таньсан юм чи одоо нялганаад яах вэ гэж битээш 2-7 хоногийн дараа суцсан шүү дээ. Тэгэхээр та замаа танин заа юу?
Бурхны зам гэж юу юм? Түүний стандарт. Бурхны зам гэж юу юм? Түүний хайр, түүний инэрл, түүний өршөөл, түүний уучлал. Бурхны зам гэж юу юм? Түүний арга замууд. Бурхны зам гэж юу юм? Түүний бодлууд. Энийг л танаас шаардна. Өөршиг нь боддог байхыг тэр шаардна. Өөрийг нь харж байгаагаар хардаг байхыг тэр шаардна. Өөршиг нь хайрлж уучилдаг байгаасаа гэж тэр шаардна. Таныг тэр өөрчлөхийг хүснэ. Тийм учраас бид нар үүгээр нь түүний зам гэж таньдаг байхгүй юу? Тэгээд бид нар энэ замаар алхдаг. Тийм учраас та пастортай загнуулдаг. Тийм учраас та заримдаа уйлдаг тийм үү? Ирчээ эмчээ амаагүй. Тийм учраас та сахилгаж хэрэгтэй байдаг. Тийм учраас та хатуу үг сонсдог. Тийм учраас та хамтлан хайрлагддаг. Мөн биз? Тэгээ бид нар энэ зам дээр явж итэл чинь яах вэ? Тэгээ хамгийн сонирхолтой зам. Хоёрдугаарт юу гэхээр Бурхан энэ замыг бидэнд зориулж тавих та. За нэг юм зам байна. Тэгээд өөрөө сайхан тожгон тал гүчтэй миний хөөгээгүй. Би чамайг өдөрднө гэсэн байна. Өөрөө замын тавьсан. Өөрөө өдөрднө гэсэн. Одоо тэнийг мангар биш л бол одоо тэгээд одоо тэрүүгээр нь явхад хангалттай байхгүй. Дараад нь бас юу гэхээр чи энэ замаар явж байхад юугаач дутхгүй гэсэн. Өөрөөр хэлбэл энэ зам гэдэг төсөл маань өөрөө төсөвтэйгээр дээрээс батлагдсан. Төсөвгүй байж болох уу монголчуудаа? За одоо би ч нэг төсөлд оролцож байсангүй. Одоо л би хаанчлалын төсөлд оролцож байна шүү дээ. Гэтэ энэ дэлхийн төслийг хараад байх нэ. Бүх төсөвтэйгээ юм байна лээ. Жолооч, хоол, унд одоо тэ хоноглох, буудал мө бүх төсөвтэйгээ батлагдсан байлээ. Тэгээд шуналтай багийнууд бол төсөв дээр нь өөрсдийнхөө шунлыг нэмдэм байх лээ. Харин Бурхан биднийг за энэ зам байна. Энэ замаар явбал хүн нэг бүр чинь хувь тавилангийнхаа гүйцэтгэлийг хийх болно. Хүн болгон хийх ёстой зүйл дээр очих болно заа юу. Та ерөөс өнөөдөр битээ асуу тэрийг. Яна би яг юу хийх юм болоо гэж. Та зүгээр өнөөдөр тэрэн дотор амьдрахаар чухалчил. Яа тэгэл мантхай тэрийг мэдээгүй байсан. Мантхай цацагтай шүү заа юу. Тийм болно гэж мэдээгүй байсан. Момент нь ирэхэд, хурм нь ирэхэд тэр юмхтэй тийм ээ. Би энэ үндэсний төлөө эсвэл би шившиг болох юм байна, эсвэл би энэ үндэснийг аврах юм байна. Яг нэг юм бодсон байгаа байхгүй. Рут жалгаа байхгүй. Хоёр бэр нь Наомигийн өмнө ирсэн. Рут юу гэж шийдсэн бэхээр би таны хөвтөх газар очиж хөвтөөд таныг оршуулах газар би оршуулгадъя. Би таны бурхныг өөрийнхөө болгоё. Ерөөсөө. Тэгтээ тэр энийг дагаад явуучвал ингээл одоо баян хүнтэй сууж магадгүй загддаг. Тэр ерөөс бодоогүй. Тэр баастаа уулзна гэж бодоогүй байхгүй юу? Тэр харин Наомигийн үгэнд л орж ирсэн өдөр болгон. Мөн үү? Та зүгээр л удирдахчийнхаа үгэнд ороод явзаа өнөөдөр. Ариун сүнсийг сонсохгүй байвал битгий санаад зөв удирдахч чи үйл чинь дагаад яваад бай. Тэгжээд та сонсдог болно. Та дандаа л ариун сүнсийг сонсохгүй явахгүй шүү дээ. Та дагаад явж байгаа. Нилээдэж чи би танд харагдахгүй байгаа ариун сүнсийг сонсож чадахгүй байгаа зүгээр харагдаад байгаа удирдахч нарыг тийшээ яв гэвэл яваа, суу гэвэл суугаад ингээд яв. Харин та явах болно цаашгаа. Яг тэр гүйцэтгэл дээр очин заяа. Тэгээ явж идэл чин та яг эстер шиг. Эстер хатан болцсон тийм үү? Хатан болох нь үртэл түүний хувь тавилангийн гүйцэтгэл биш байсан. Хувь тавилангаа гүйцэлдүүлэхийн тулд өгөгдсөн байр суурь нь байсан. Хатан болоогүй бол тэр жижигхэн боол охин еврейчүүдийг аврах уу? Аврах байтугай ордон руу ч орч чадахгүй. Тийм учраас Вашти хатны суудлаас хаягдах ёстой байсан. Мөн үү? Вашти хаягдсан байхын тулд хаан цэнгэн зохиох ёстой байсан. Мөн үү? Үнэн дээр бурхан бол галзуу ажиллаж байгаа шүү дээ. Бид нар төсөөлөхгүй байна үнэхээр. Ваштиг хатан болгохоо байсан. Хаан хатан хайж ихэсэн. Мордхай шууд мэдсэн. За яг энд миний охин очих ёстой. Тэр чинь харийн хаанд өгөх гэж шүү дээ. Зүгээр л христийн сэтгэлгээгээр бурхан минь базар байны хумпад энийг одоо харийн хааны хатан болгож ёстой болохгүй гэж болох байсан. Тэгтээ тэр хүн тийм байгаагүй байхгүй. Тэр чинь хаанчлын хувь тавилан мөвлөн гэж мэддэг хүн байсан байхгүй Мордхай. Тийм учраас тэр өнчин охиныг өсгсөн. Эстерийн хийсэн юм юу вэ? Өдөр болгон Мордхайн зааварчилгааг дагаж амьдэрсэн. Бос гэвэл босоо, суу гэвэл суугаад ингээл амьдэрсэн. Тэгж өссөөр байгаад хатны хэмжээнд очисон. Зүгээр гой царайгаараа биш. Түүний дотор байгаа бүх зүйл нь хүртэл хэмжүүртэй хурж ирсэн. Яг л хатан хүнд байх ёстой зан чанар, хатан хүнд байх ёстой шийдэмгий байдал, хатан хүнд байх ёстой тэр яавалч яхаас буцахгүй тэр ирэмгий байдал бүгд үрж ирсэн. Тэгээд
үндэснийг нь сүнөх гэж байна гэд Мордехайгаас захиа аваад Эстер ихлээд хувь тавилангийн гүйцэтгэл дээр ирчихснийг ойлгов байхгүй. Хүүе би хааны өмнө очиж шууд алуулна штэ гэсэн. Харин Мордехай юу гэж хэлсэн мэхээр за Эстер тэнэгтээ тэрэггүй шүү. Ер нь бол чамтай чамгүй бурхан аврагч гаргаж ирнэ. Гэхдээ чи яг энэ зуунд, яг энэ жил, яг энэ өдөр чи энэ хааны хатан болоод гарч ирж байгаа нь яг л энэний төлөө юм билүү хэн мэдэх вэ гэж хэлж байгаа. За яг энэ үг л Эстерийн доторх бүх юмыг шатаасан. Эстер хувь тавилангаа таньсан байхгүй. Ваа! Би ерөөс энэний төлөө төрсэн юм шүү дээ. Би боол байхаар төрөөгүй юм байна. Би хатан байхаар ч төрөөгүй юм байна. Харин би ард түмнээ аврахаар төрсэн юм байна. Одоо эсвэл хизээч үгүй. Одоо эсвэл хизээч үгүй. Тийм учраас тэр хэлдэг. За, бүгд 3 хоног мацаг байр. Би ч барина. 3 хоногийн дараа эсвэл та нар аврагдана, эсвэл би дүүжлэгдэнэ. Хувь тавилан ингэж л нэг өдөр биднээсээ гүйцэж авна. Хүн нэг бүрийг шүү заяа би бурхан бид нар би нэг сүрэг хүний тухай яриаг байна. Яг хувь хүн нэг бүр. Та намайг дагаад хэлдэ. Би хувь тавилангийнхаа мөчөд очих болно. Бурханаас надад төлөвлөсөн. Хувь тавилангийн гайхалтай цагтаа хүрэх болно. Тэгээ би мэдэх болно. Тэгээ би таних болно. Яг л энэ цагийн төлөө төрсөн гэдгээ. Хотын сүм бол анхдагч байхаар дуудагдсан. Биднэрт анхдагч байх маш их завшаантай боловч хүнд зам өгсөн бидэнд. Хэрэг бид нар энэ замаар сайн алхах юм бол бид нар ганцаараа байхгүй. Маш олон сүмжүүлэн энэ замаар амжилттай алхах. Энэ үндэстэн авралдаа үрээ зогсохгүй бид нар олон үндэстний судсыг атгах бол. Бид нар олон үндэстний энэ их муухай хэллэг юм байна. Бид нар олон үндэстнийг Бурхны хөлд авчрах болно. Тийм учраас энэ бид нар зүгээр хотын сүмээр амьдрах ёсгүй юм аа. Бидний хүлээж байгаа дэлхийн төлөө бид нар амьдрах ёстой юм. Хувь тавилангийн тал дээр бас дахиад нэг хэлэх юм юу вэ гэхээр энэ зам дээр биднүсийг тэр өөрөө замаа тавьсан. Тэр биднүсийг хүмүүсээр хангасан. Та бид чи их золтой хүмүүс. Бид биендээ өгцөн байхгүй юу? Та нар зөөр биенийг хаар. Хажууд хүмүүсээ хаар. Ямар үнцэнтэй вэ? Хамт байхгүй байж болох ёс бид нар. Бид нар бүгд сул дорой байсан бол яах вэ? Хэн биднийг хүчрхэгжүүлэх юм? Хэрэг бид нар бүгд мэдлэггүй байсан бол яах? Хэн бидэнд мэдлэг өгөх юм? Хэрэг бид нар багшгүй байсан бол хэн бидэнд заах юм? Хэрэг бидэнд хүмүүжүүлдэг сайн аа байдгүй бол хэн биднийг хүмүүжүүлэх юм? Хэн биднийг хайрлах юм? Чухам тийм хүмүүс байгаад байгаа учраас бид нар ямар ч хэцүү зүйл болсон эргээл ирдэгсэн рүүгээ. Хүмүүсийг бидэнд өгдөг. Бүх хангамжуудыг бидэнд өгдөг. Тэр байтугай тэр биднийг байна штэ хэлбэржүүлдэг. Зүгээр нэг мундаг сувдаг гарахгүй. Тэр надаас хүүгээ гаргаж авна. Тэгэхээр энэ зам бол түүний хөвгүүд төрдөг зам. Энэ зам дээр алхаж байгаа хүн нэг бүрийн дотор хүүгийн мөн чанар бий болно. Эстерт хүүгийн аврагч чанар байсан уу? Байсан. Рут байсан. Самуэль, Давид тэд нар штэ. Давид өөрөө гүйцэтгүүлж чадахгүй байхгүй юу? Сайн хаан гүйцэтгүүлдэг юм Ягтоосоо биш. Хаанчлын хувьд тавилан бол. Ухаантай хааны ч хийдэг ажил биш. Энэ харин Бурхны зүрхээр хэлбэржигдсэн хүүтэй адилхан хаан төржээж хийдэг ажил. Амен. Бид нар энэ зам дээр түүний хүү шиг, ууган ах шигэ болж хэлбэржүүлж чадах юм бол бид нар тэр хувь тавилангийн баяр хөөртэйгээр гүйцэтгүүлнэ. Тас гэж хийн. Бид нар танина. Яг энэ цагийн төлөө би төрсөн биш шүү дээ. Ямар гоё вэ? Би энийг хийн. Би чадна. Тэр үед танд чадах бүх юм чи өгөгдсөн байна заа юу. Тэр үед байр суурьчин ч байж гэн заа юу. Битээ өөрийгөө зөвхөн өнөөдрөөр хар. Бурхан таныг өдөр болгон өөрийнх нь үгээр л амьдраад байгаарэ гэж хэлсэн. Тэнд хийгдэх ажил та дөрүүл санаа тавих хэрэггүй. Гэж тогтоогдсон. Та тэртээ тэнд очино. Тэгээд та өөрийгөө ямар том болсноо харна. Та өөрийгөө ямар чадвартай болсноо хараад эцэгтэй хэлж байгаа л тэр ажлыг тав гэж хийнэ. Тэгэл дайсан ялагдана гэсэн үг. Би
Миний нэг залбирал байдаг. Би эндээ их дуртай. За чи өндөр дүүжлөр бэлддэг гэж. Айхтар өндөр юм байна. Тэгээ чи энийгээ бэлдэж явахдаа чи намайг дүүжлэнэ гэж бодоод байгаа юм байна. Харин чамд зориулсан сайн мэдээ байгаа нь юу вэ гэхээр чи өөрийгөө дүүжлүүрийг чи өөрөө бэлдэх юм да. Тийм учраас энд чи атралдаад үхэж байхыг чи би харна. Харин чи намайг хизээж харахгүй. Миний очих газар дүүжлүүр биш. Миний очих газар өөр, миний зам өөр, миний тавилан өөр. Тийм болохоор чамайг өөртөө зориулаад 3 м өндөр дүүжлүүр бэлдэж байгаад би их баяртай байна. Чи эндээ өөхөх болно. Яг хамаан шиг. Гарцаагүй чи өөхөх болно. Тэгэхээр ах дүүсээ оюун санаа шинжлэгдэнэ гэдэг бол энэ бол тесрэлт юм аа. Энэ бол үнэхээр тесрэлт. Энэ бол хүн хүчирхэг сүнстэй бөгөөд хүчирхэг сүнсээр оюун санаагаа захирч чадж байгаагийн илрэл. Сүмүүд, итгэгч нар бидний улмаас гарч ирэх болно. Пасторууд бидний улмаас урагшлах болно. Бид нар хувь тавилангаа мэдэх болно. Бид нар хувь тавилангийн улмаас бид нар чинь хоорондоо уягдсан юм байна гэдгийг мэдэх болно. Бид нар чинь бие биендээ үн цэнтэй байна гэдгийг мэдэх болно. Бид нар эцэг эхүүдээ хүндэл сурах болно. Бид нар сүнсний эцгүүдийнхээ өмнө мөргөс сурах болно. Ойлгож байна уу? Бид нар хаана хүчээ харамгүй асгах юм? Хаана мөнгөө харамгүй асгах юм? Хаана байгаа бүхний харамгүй асгах юм? Мэддэг болно. Хаана бид нар хүчээ харин химнэх ёстой юм? Бас мэддэг болно. Бид яагаад гэвэл бидний эцэг туйлын дээд ирэх мэдлэлтэй. Тэр хинээс чамаарахгүйгээр, юунаас чамаарахгүйгээр, ямар ч цаг хугацаанд баригдалгүйгээр өөрийнхөө хүслийн сайн тааллын дагуу ажиллаа хийдэг бурхан байхгүй юу? Бид нар өөрчлөгдөж чадах уу? Энэ бол аюу амархан шүү дээ. Яг үнэ ихтэй би таныг өөрчилдөг юм биш, та намайг өөрчилдөг юм биш. Бид нар энэ зам дээр явж зам чинь өөрөө өөрчлөлдөг байхгүй юу? Эсвэл та энэ замын дагуу байх ёстой, эсвэл та зайлах ёстой. Зам төглөрөөд амьтны хөлд чирэгдээд байхгүйгээр явах ёстой. Тийм учраас зам чинь өөрөө биднээс жимбийлгээ ичиж байгаа байхгүй юу? Тийм учраас манай сүмийнхний сүүлийн үеийг хийж байгаа гэрчил дандаа маг их шиг байгаа шүү. Бурхан надтай ирж уулзаад тэгээ ингэж яриад айгүй амар бачаараа дээр очиалгүй ийм байхгүй юу маа чи сте ээж ойлгоо штэ чи гинж байна штэ тийм ээ тэгээд нэг болчлаа штэ галаад байна штэ гэдэг юм байхгүй өөрөө бурхан ирлээ хүүхдийнхээ ажил суулаа ярьлаа идгэлээ за энэ идгэл дотор амьдрал одоо тэгээд амьдрах ёстой шүү чи би бас дараагийн нэг бүтэн сая өдөр ариун төгсийг ариун төгс тэр байна штэ ариун төгсийг би бас гэрчлээ ярьсан гэж хүсэж байгаа тэгэл ариун төгсийг ярьсан гэрч намайг бас сэтгэл хөдлөсөн. Бид нар өөрсдийн маань амьдралд хийж байгаа юм бурхны маш тодорхой ажлуудыг бие биендээ ярьж явах хэрэгтэй байхгүй юу? Энд чинь таны дотор гэрчлэл болж батчиж үлддэг. Тийм болохоор би ариун төгсд бүр даалгавар өгж байгаа юм. Миний төв бэлт өөрийн чинь амьдралд бурхны хийж байгаа агуу ажлуудыг энд гарч ирэх гэрчил. Та нар ч гэсэн одоо л хотын сүмийнхэн жинхэнэ гэрчлэлтэй болж байгаа ш. Одоо бид нар тэгэл бисаа талахгүй явж байсан чи падгээл талах орж ирэл ингэ явж байсан чи махгүй тэгэл байж чи 300 г мах орж ирэл гэлдэхгүй. Бид нар шанах хоолноос сэтэрсэн гэрчлүүд ярих хэвээр. Бурхан яаш надтай уулзж байна. Миний бол залбирал тэр шүү. Бурхан минь одоо хин нэг хүн санаа зовоол. Бурхан минь та тэрнтэй уулзаад өгөөч. Тэр тантай уулзах цаг авахгүй ингээд мэдгүй яваад байж байгаа. Та зүгээр шууд хүч дүрээд орооч. Одоо би энэний л одоо энэ ажиллагаа явагдаад байна л гэж юу бодоод байгаа шүү. Та зүгээр нүүр тулаар хаан ч хамаагүй ерөөсө зүгээр парк гэж болон чахал уулзаад өгөөч. Миний үгийг сонсохгүй ерөөсөө. Танийхыг бол баталгаатай сонсно. Нэрээ тэгээд идэм билээ. Би таныг тэгээ хэлээд ах чи ерөөсөө ойлгодгүй байсан чи бурхан ирээ ярьсан шууд ойлгосон. Ваа! Энэ ч л бурхан байхгүй юу? Бид нар түүний туйлын дээд ирэх мэдлгүүгээр тэр биднийг хангах их ундрах болохгүйгээр хувь тавилангийн замгүйгээр юу болох байсныг таны бодоорой бас. Ямс хаяа хүн суугаа бодох хэрэгтэй ш. Би энэ сүмг. Сайн манай ирчүүд хөдөө яваад яасан бэ? Яаж өсөж том болж эр хүмүүс болж байгааг харлаа ш. 2017 онд бол хотын сүмд жинхэнэ ирчүүд төрөн гарах жил байх болно. Жинхэнэ бурхны хөвгүүд, жинхэнэ эцгүүд, жинхэнэ ах нар, жинхэнэ дүү нар, жинхэнэ нөхрүүд, жинхэнэ утгаараа өвөө төрөх жил байх болно. Яа тэгэл Монгол ирчүүдийн цаг нь ирсэн. Хүүхнүүдийгээ хүн хөдөлмөрөөс нь амраах цаг ирсэн. Тэм учраас Монгол ирчүүдийн төлөө би эзэн талархаж байгаа. Үнэхээр босох цаг ирсэн. Монгол ирчүүд төлөвшөх цаг ирсэн.
Сүүлийн үед хүмүүсийн амьдрал дээр болж байгаа бүх зүйлүүд энэ ямар боломжтой юм бэ гэдгийг л харуулж. Ямар боломжтой юм бэ? Ямар амархан юм бэ? Зүгээр л нээлттэй байхад хангалттай. Манай сүм дээр хийж байгаа бас нэг онцгой ажил юу гэж? Хүмүүс бие биендээ шудраг болж эхэлж байна. Нөгөө хоёр нүур гаргаад хилж мэл чадахгүй явдаг байсан юм а шулуухан ярьж эхэл зоригтой болж шин. Ерөөс ярилцсан аль суугаад ярилцсан. Али дари юу болоод байгаа юм бэ? Энэ одоо ингэж байна. Али ярилцсан. Ийм зориг бидэрт байх ёстой шүү дээ. Тийм үстэй. Хайрт аав минь бид нар танд үнэхээр талархаж байна. Тэгээд та биш дээ биднийг үнэхээр өөртөө амьд тааламжит ариун дахил болгож өөрчлөх болтугай. Яг таны хүү Есүс Христ алагдсан хурах шиг ертөнцийн суураас алагдсан хурах шиг тийм болох болтугай. Та хүүгийнхээ дүр төрхийн дагуу биднийг өөрчлөх болтугай. Учир нь биднийг хувь тавилан маань хүлээж байна. Учир нь биднүүсийг таны хаанчлал хүлээж байна. Биднүүсийг хотын биш Монголын сүм чуулган хүлээж байна. Биднийг олон мянган итгэгч нар хүлээж байна. Биднийг олон мянган пастор, удирдагч нар хүлээж байна. Хайрт аав минь өнөөдөр би үнэхээр өрөөж Монголын сүм чуулган Тэнгэрлэг газарт өөрсдөд нь өгсөн сүнслэг өрөөлүүдээ хүлээж авах болтугай. Христээр дамжуулаад боломжтой болсон Тэнгэрлэг газар дахь сүнслэг өрөөлүүдээ хүлээж авахд Монголын сүм чуулганууд жигдэрч нэгэн шугамн дээр гарч ирсэн байх болтугай. Итгэгч нар гарч ирсэн байх болтугай. Пасторудаа гарч ирээч. Удирдагч нараа гарч ирээч. Эцэгтэн та нарыг дуудаж штэ. Эзэн чинь дуудаж штэ. Тэм учраас өнөөдөр бид бие бинийгээ сэжиглэж, бие бинийгээ хий хоосон үгээр одоо гүтгэж, гүжигдэхэ болох ёстой юм аа. Ариун сүнс та үнэхээр ажиллаж байгаа учраас таны ажлуудыг би өрөөж байна. Миний хайртай эзэн Есүс Христийн нэрээр ирж байна. Амен. Амен. За, төрсөй. За, сайхан амарцгаас нь. Ер бусын хоол идэх, амрах, цаг хугацаагаа шилжсэ. Юм тод болно одоо. Таны харж чадахгүй бүдэг байсан бүх зүйл чинь тод болж харагдаж, та түүгээр амьдрах цаг үеийгээ шилжсэн гэсэн үг. Өөр цаг үе ирсэн учраас Бурхны өөрийнх нь төлөвлөсөн бүх зүйл бидний амьдрал дээр бий болох болсон гэсэн үг. Амен. Би тэгээд энд нэг мэдээлэл хэлэхээр гарч ирсэн байгаа. За миний мэдээлэл хэлэх хүн байна уу? Охиногч босохгүй юу? За охиногч босоорой. За охиногч нөхөр ирсэн үү? Шага ирээгүй те. За шаруу ирээгүй. За охиногч хүнтэй суусан байгаа шүү. Амен. Хорин болсон. Нүд үзээгүй, жиг сонсоогүй өшөө олон юм таны амьдрал дээр болох болно гэсэн. Тэгээ охиноочтой баяр хүргээрээ яг нэг хүн дагуулж явна заа юу. Зүгээр тэр нь эр нөхрөө шүү. За хин ч хамаагүй биш. Бид нар баталгаажуулж өгсөн байгаа. Бас амлалтыг авсан байгаа. Тэгээд гэр бүл болгосон. Амен. Өш ер нь бол нэг 50% хүрч хүнтэй суухыг амар юм байл шүү. Хинээс ч өвшөөр лахгүй заа юу. Өөрөө шууд би хүнтэй суунгээ суун. Амар гоё. Амен. Тийм биш залууга тэгдэггүй шүү. Автгаа танилцуул нээжтэй танилцуулна тэгин тэгэхгүй. Шууд би хүнтэй суун за сууч. Хүүхдүүд зүгээр тэд миний хүүхдүүд зүгээр юм байлаа. Гэхдээ би таныг тэр хүртлээ бити яваасаа гэж бодож байна. Таны амьдрал төгс болох буюу бүтэн болох амьдрал чи эхэлчээд байна гэсэн. Юунаас итгээ эргэлж юунд ч бод тул өөрөө чинь бодолтойгоо зүйлсүүдийг ялт сураа гэсэн үг. Бүх ялагдал таны оюун бодол дотор ч л байгаа. Бүх хоосол чинь таны оюун бодол дотор ч юм байгаа. Таныг хэрэггүй занд ч юм байгаа. Таны юм юу үл тоодгүй байгаа. Зан чанар дотор ч юм байгаа. Түүнээс Бурхан бүх юм өгөхөд бэлэн байгаа гэсэн. Үнэхээр юу нүсийг хүсэл биелж байгаа шүү. Амен. Тийм учраас нэг удаа охиногчоос асуусан. Би нэг өдөр нөгөө өдрийн залбирал хийгээд зогсож байхдаа за энэ дотор алив нөхрийнхөө төлөө залбирах хүн байна уу? Байхгүй. Өш баймаар болмоор байна уу гэсэн тгий гэж хэлсэн. Тэгвэл яг одоо өнөөдөр болоорой гэж хэлсэн. Тэгээ эхэлсэн. Амен. Тэгээ цаашаа үргэлжлэнэ. Бид нар ийм амархан амьдрмаар байна гэсэн. Яг бол эцэг хүсдэг байхгүй юу? Харин та хүсээч. Та ядуулаас гаргаа хүс.
Та хоосон байгаа байдлаасаа гармаар хүс. Та өвчнгөөс эдмээр хүс. Тэгэл та түүнийг авах болно гэсэн. Яагаад бурхан бидний нэрийг хүсдэг гэж бодож байгаа. Тэр хүсдэг шүү дээ. Тэгээд авах болно гэсэн. Эх 7 хоногт пастор ирсэн, сургалт эхлэн орон цагаар явж байгаа. 3 өдөр амарна, бус цагууд яг ярьсны дагуу байх болно гэсэн. Бид нар хөдөө орон нутгуудаас ирэх байх гэж төсөөлж байсан. Ягаад гэвэл шинэхэн таач гэсэн анх хаанчлалын сайн мэдээ сонсчод ямар их бодолтой байлаа. Яг тийм цаг өглөө шилжсэн байгаа. Бидний саяны очсон хөдөө орон нутгад очсон хүмүүс маань яг одоо тийм яг нэг юм харанхуй дунд бүдэг байсан чи жоохон гэрэл харсан. Тэгтээ тэр арай залхаж чадахгүй байна. Яагаад одоо жоо ганцаардаад байна. Жоо хүч хэрэгтэй байна гэж байгаа. Амен. Та нар залбираарай. Бат үлзээлийн өглөө бас залбираарай. Мөнх даран гэж залуу байгаа. Үнэхээр зүрх сэтгэл үнэхээр зөөл мөн хар хорон дээр байгаа, үр хангаа дээр байгаа хүмүүсийн төлөө та залбираарай. Бурхан тань нэрийн санаалга та залбирж байгаарай. Бид нар дараагийн ажлуудыг хийх болно гэсэн. Бурханаас өгсөн ажлуудыг хийх болно. Амен. Хувь тавилангаа хамтдаа дуусгах болно гэсэн. Энэ үндэсний төлөө, энэ дэлхийн төлөө бид дуусгах болно гэсэн. Амен. Яагаад гэвэл бид төгсгөлч нь үеийнхэн, бид хаанчлалыг бууж ирэхэд бэлэн байх үеийнхэн. Бурхан өөрөө ирээд харахад бидний дээр түүний таал байгаас илүүгээр та өөрөө бэлэн болсон учраас таал нь бууж ирдэг юм аа. Хүч бэлэн болсон учраас таал нь бууж ирдэг. Тэгвэл таалагдаа таал нь бууж ирдэг юм биш. Хүч тийм үстэй. Бид нар хүүхдүүдэд юм өгөхөд хүүхдээ миний үгэнд дуулууртай байвал юм өгдөг гэсэн чинь би таалж шít. Ойлгож тэр таалмжтай болсон учраас би таалж байна. Түүнээс бид нар таалагдах гэж амьдардаг үе дууссан гэсэн. Таалагдаж ямар нэгэн зүйл хийгдэг ажил маань дууссан. Та тэтгэлтэй байгаа юу? Тэгвэл ярьж сур. Тэгээд аав. Амен. Амьдрал маш амархан. Та ярь, хэл тэгээд аав. Амьдралаа зүгээр өөрөө болохгүйгээ зүйлүүдээ хэл тэгээд аав. Би ч өөрчлөгдөж байгаа шүү дээ. Англи хэл сурж байгаа шүү дээ. Сурж байгаа. Намайг одоо зоож байгаа зүйл тэр байгаа шүү дээ. Би энд гарч ирээд номлоход Библиэлд байгаа англи үгүүдийг хэлж чадахгүй байгаадаа би маш их имэдгээ гэсэн. Харин Бурханадаа юу гэсэн бэ гэвэл зүгээр л дундуур нь хэлчих. Тэгээ надад тайвшруулсан. Тэхүү. Үнэхээр тайвшруулсан. Яг тэгвэл би өөрөө тэгдэг. Яа энэ нэрийг би хэлж чадахгүй шүү дээ. Хэлдэг тэнд 10 нь болоод 20 нь бол зүгээр. Өөрийнх нь ажил. Амен. Тийм байсан бол тэр намайг тавихааргүй байсан. Тийм байсан бол тэр Мосег ашиглахааргүй байсан. Бурхан өөрөө тавьсан юм бол тэр өөрөө ажиллаа дуусгана гэдэгт итгэсэн гэсэн. Үүнтэй адилхан үйл явдал бол тийм учраас би англи хэл сурж байгаа гэж танд хэлж байгаа байхгүй юу? Сурж байгаа учраас яах нь тэг дундуур хэлхэнээс 10 үгтэй үсгтэй өгүүлбэр авах нь 5-ын хэл нэгэд хангалттай үйлдэлснээ өөрсөө сонгож авна гэсэн. Амен. За өөрийгөө муухай цайрууллаа шүү. Баярлалаа. Маргааш ороо уулзцгаая. Яг цагтаа эхлэв шүү. 6-аас